эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөөрлөдөг. Тэднийг магтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. Positive Mongolia. Тэс юу сонирхч юу вэ? Юу нэг өчтөр уулзчаад. Эхлээд байгаа юм. Эхэлсэн шүү дээ. Аа. Эхлээд байгаа юм уу гэнэ? Өнөөдөр сайн байна уу, мэн үү байхгүйгээр. Шууд эхлэе. Зүгээр шууд эхлэе гэдэг. За сонирхч юм. Би бол нэг ном уншаад л байна. Аха. Тот номоо бараг дуусчихин. Тэс. Би ч нөгөө нэг гүйж яваа амьлтай л гүйж явахгүй. Би тэр гавшаад басна. За таалагдсан уу? Агаа хөөрхөн юм билээ. Хөөрхөн байгаа. Тэгээд тийм юу хөөрхөн бас ойлгохтой ойлсон. Хөөрхөн юм билээ. Тэгээд аа тоо. Оо сүлжиж унаад шүү. Хүрчэн ба. Оо сүлжиж унаад байна. Чадаа яаж вэ? За. Одоо зүгээр яриа явуучихдаа дундаа л ягаал байна л да. Одоо яах нүггүй юм. Та салцсан юм яага? Салчлаа. Wi-Fi хаачлаа. Аа за. Одоо ямар ном уншлаа юм? Тэгээд одоо нөгөө дууга гэж нэг ном өгсөн шүү дээ. Би тэрийг хэлүүлээ гэж. Тэр чинь бас аа энэ нэлийн зузаан ном шиг хараалж байгаа. Сүрдэл. Сүрдэл л ажиллаж байна. Тэгтээ хэлүүлээл. Таалагдж байна уу тэгээд? Нэг их яа нэг юу гэдэг. А жишээ нөгөө гүйж амигтэй ч юм болохоор аага өрнөлтэй ингээд уншихад амар сонирхолтой. Дагуулад аваа явчихын тий. Ойлгоход хялбарч юм тий. Дуугач юм болохоор жоохон юм зэн философи жоохон хүн дүнд хэлэлцүүлэхтэй тэгэл сайн уншиж эргцүүлж ойлгохгүй шууд шууд гүлээгүүл яваад ойлгохооргүй юм шиг. Аа. Нийлэн тухтай л тайван уншиж ойлгохгүй бол тайван. Аа. За сэнэ чигвэл өчигдөр тав дээр уулзсан шүү дээ. Бөөнөр уулзаад гадаа жаахан. Тий. Энд ч нэг зуныхан баяр болоод тий. Шивэдэн зуны баяр болоод дээрээс нь давхар манаа нөхрийн дүүгийн хүүхдийн төрс нэг насны төрс өдөр болоод ингээд нэг нийлүүлээд гада хархаг мархаг хийж жоохон нэрэг дээр суучаад тэгээд тийш нэг болсон юм байна шүү дээ. Тэгэл оройн таид хит гэж ярьсан. Би тэгэл хавсан шүү дээ. Та биш үү гэртэ ер нь хит гэж атсан. Ээж би тэгэд гэртэ орж ирээд тэгэл за хүүхдээ усанд оруулаад унтын мунтын эдрэгэл цагмаг арч 11 хөлцөөсөн шүү дээ оройн. Тийм үү та нар ч аргагүй аргагүй хаал болохоор манайх ч ойлсон болохоор тийм машинтай л орхордой атцсан байх тийм. За нэг 15 минутын дараа л гэж төрөөд ирсэн байна. Тэгээд нөгөө баахан нөгөө нэг хэрэгт тийм тосмос алсан нүд угаага. Угаал бүр амар ядарсан нөгөө нэг юм хийх юм өдөр чинь ял гадаа ингээл байгаал нашаа чи яваад ядарсан тийм. Бүр орой бүрний айлхи дараа тийм хөдөлчих чадахгүй хүүгээ гавал угаасаа нүд ятлаад үгэл гойж явах юм. Тэгээл би тэр утцгаасан. Оо, баярлалаа. Бид эдээс орой 11 болсон байна гэдгийг ороод мэдээл хүүшээ 11 болчих юм шиг хүүхдээ уснасан даруулээ хөөе. Тэгээл хүүхдээ уснасан даруулаад бичгэнэлцээр аваад тэгээл унтуулаад цаг арсан чинь 12:40 болцсон. Тэгээл өө за унтцгаая гээд. Дараа. Тэг өчгөр жижигэн дагнагаа сайхан үнсэл ноолоо гэмэрэл л та. Даанч тэгээд нүд жоохон нүд нөө өвдцээсэн тэг халтартай гэхээр нааштай чаддгүй. Халаас хараал тэгэл нүгэл ашиг. Үтд талцсан мэлээ бүр бомбац юм байна. Одоо л хөөх юм ээ 4 жил болохгүй л болохгүй л тэгсэн чи хүмүүсийг хөөхтөнд төрөхдөө 4 жил төрдөг гэж одоо юу гэсэн үг вэ? 4-5 жил төрсөн хүмүүсийн хөөхтөж тэгэхээр төрөнгөтэй сарын хугацаанд дахиад хэл гар нэмэн шít те. Тэгэхээр бүр амар хурд хурдан байж явчихдээ юм шиг. Гэтэл тэр том төрсөн жижиг төрсөн чи ирээдүйд хүн том болох нь жижиг үнэн хамаагүй юм биш үү? Төлөвлөгөө юм биш үү? Багадаа л их ялгаатай байд юм лээ тий. Хитэн сар мартаах та. За, сонирхч юм бол тиймэрхүү байла. Аа нөгөө юу маань энэ 7 хоногт урам авсан энэ 7 хоногийн хамгийн сэтгэлд үлдсэн тийм сайхан зүйлүүд юу байна? Оо, надаа энэ 7 хоног зөндөө ах шүү. Тийм үү?
За. Гэтэл яг бүгдийг нь ярьмгүй л амжихгүй байна. Яг тэрнээс яг сонгоод. За нэг хоёрыг ярь дөө. Нэг нь богинохоо. А тэр богинохоо нь яасан бэ гэхээр нэг ах хоёрын бичлэг утсан хайхгүй YouTube дээр. Ах нь нэг за нэг 7 8 та дүү нэг 5 6 та юм уу та? За. Америк англиар яриад байна. Тэгээд дүүн давны синдромтай. Аа за. Ах нь болохоор зүгээр ингийн тэгээд зүгээр богинохоо. Тий. Бурам хөрний богинохоо бичлэг тэгсэн чинь ингээд дүүтэй байх ямар байна гэдэг дүүтэй байх таа маань уу юу л юм гэдэг юм хасан байна. Тэг дүү дүүгээ яа. Хартай юу өндөр гэл тээ. Тэгээд дүүтэй хартай өндөр гэл тэгсэн чинь би дүүтэй амар хартай би тэр баян инээлдэг тэг. Ийм ийм яг энэ шиг юм дүүтэй байгаад байх баярлаж байна. Тэгээд тэмгүүт нь дүүн хажууд сочоод бүр амар юм нэ гэж баярлаад. Тэснэ бүр нөлөөсөн гоо жахаа гэж хэлсэн. Амар хөөрхөн тэрийг хасчих бүр нэг хөөрхөн санагдаад. Тэгээд би тэр баян хөвчөлтөж инээлддэг. Тэгээд энэ хിവэрээ ч гэсэн том болсон ч гэсэн яг энэ хിവэрээ байна. Ерөнхий дээр дэлхий дээр ингээд миний дүү хамгийн сайхан минь надад бол хамгийн сайхан сайхан дүү мүү гэж амар хөөрхөөрх юм яриад дүү нь бүр тэрийг мэдрээ тэр жоох юм бүр инээ гэж нулимсан тусла ахаа тэрж байгаа бол тэрийг үзээд бүр нэг хөөрхөс санагдаад манай хоёр ч яг нөгөө багын зургаатай 5 нараа штэ штэ тэгээд хаяа яас муудалцсан тэнгүүтээ заримдаа бүр амар ингээд ам болчтой байхгүй хоёр бие нэг тэрэл үзэл чухам хоёр бие дээр хайртай би мэдээ гэж чонгод хараагаагүй ч чал намайг хавлаад ахан над руу муухан харч мөн өмөрөөл хөөрөнд тэгдэг тэр мэр шиг самун дараал тэгээ ер нь айлын ах дүү нар те ихч дүү нарыг хооронд нь аль болох юм нэвтэ байхын тулд ээж аа зүгээсээ амар том хариуцлага юм шиг надад санагддээ аа тэрэм айл өгч чал 28 ив өгдөглээ ив түнж муутай байгаа юм шиг анзаар иддэг штэ аль болох хоорондоо ойр татан тийм нэвтэ байхын тулд аав ээжийн зүгээс хар багаас нь тэтрийг нэвтэ байхын тулд юу хийх вэ тэр бас айгүй надад чухал санагдаад те тэгээ яг би өөрөө тэгж одд болохоор тэр над хоёр хүн тэмчлээ үзэн амар хөөс санагдав. Аа. Тийм нэг тийм хөөрх юм хараад гоё санагдсан. Аа. За тэгээ хоёр. Аа би надад давны синдром. Давны синдромтэй дүүн гэдээ тайлбар ярьсан шүү дээ. Тэрний нэг дайлимлуулаад нэрээ хэлэхэд би бас нэг нөө юуны шүүд олон гэт нэг кино үзчихсэн байхгүй юу? Тэсэн чи тэр кинон дээр нөө гэр бүлүүдийн тухай ингээл гардаг. Тэсэн чи нэг гэр бүл нь ингээд жоох хүүхэдтэй ой гарантай. Тэгээд дахиад жирэмсэн болчихдог байхгүй. Тэгээд эхнэр нөхөр амар баярлаад тэгээд тэр хүүхдээ гарах уу яах вэ мэдээж гаргана энээрэгэл. Тэгээл нөгөө нэг очиод яах юм яах тааралал ингээл ялсан чинь хүүхдийн анхны ингээл одоо жижиг гэн нөгөө нэг хоор дүрсийн хараалт амар баярлал. Тэгээл нөгөө баярландаа болоод нөгөө нөхрөнд хэсэггүй ганц нэг хүмүүст хилчдэг байхгүй. Битэр ингээ хин жирэмсэн болсон ингээд битэр дахиад хүүхдээ алах гэж амлах чаа гэв. Тэсэн чи ихнэр чи яагаад яарад хамаагүй хүмүүст хилч вэ? Жохон хүлээхгүй байсан гэсэн үг юу? Угаасаа л ийм гоё мэдээ чинь таваалцах гайх юм ах ингээл нөхрөн. Тэ ихнэр нь хүмүүстэй хуалцгаасаа нэг л тийм яагаад чин тэгээд жохон нуугаад идэх байхгүй. Жохон томруулж иж болё юмыг яаж мэдхүү хүүхдүүд мөхтүүдтэй хилчих юм бол нөгөө хүүхдүүд нь дүүтэй олно гэж ботцсон байсан чинь том хүүхдүүдтэй тэгээ том хүүхдүүдэд хэлчих юм бол дүүтэй олно гэж бодсон байсан чи хэрвээ энэ хүүхд маань гидсэндээ ямар нэг асуудалтай олчих юм бол хүүхдүүд хүн төрүүлээж авна штэ энэ төргээл. За тэгээ яжсэн чинь нөгөө нэг эмэгтэй нь болохоор өөрөө нөгөө нэг 45-аас дээш насны. Тэгээд нөгөө ер нь бол аав нь 45-аас дээш 50 төгчлөөр өөний ялангуяа. А дээрэс нь бас нөгөө эмэгтэй хүний өөрийнх нь нас нь бас жоохон ингээд явчихлаараа давны синдромтой хүүхд төрөх магадлал айгүй өндөр байт юмаа л да. Гэж тэр хүүгийн тайлбар яриадсан кинон дээр. Тэгээд эмчин ингээд тийм магадл өндөртэй учраас заавал ингээд нөө нэмэлт шинжилгээ авах шаардлагатай байна гэд. Тэг ингээд шинжилгээ авсан чинь хүүхэд нь давны синдромтой хүүхэд байж тараад гидсэнд хүүхэд нь. Тэг тэр хүүхэд нь бүр 2-3 сар 3 сар ч хүрээгүйсэн байх айгүй жоохон байсан. Тэгээд эцэг гэх хоёроос нь ингээд шийдвэр нь авах гэж байгаа байхгүй. Та хоёр хүүхдээ өршлүүл тээх үү эсвэл одоо ингээд хүүхдээ авахлах уу одоо өөртөө л шийд гэдгсэн байхгүй. Тэгээ би анх удаага яг тийм ингээд шийдвэрийг гаргах чаа гэр бүлийн киноноос л харж байгаа юм л да энэ шивэд гэр бүлэд. Тэгсэн чинь эдгээр ихнэр нөхөр хоёр ингээд амар сэтгэлээр унаал ихнэр нь уйлаал ингээд сүү юм болол тэгээл хоёулаа ингээд давны синдромтой хүмүүсийг судалж эхэлж байгаа байхгүй хэрвээ хүүхдээ төрүүлвэл яах вэ гэд. Тэгээд тэгс судалж үзэнгүүтээ яг ойрынх нь танилт айлт нэг эмэгтэйгийн дүүн давны синдромтой нэлээд том болцсон тойрхирсан. Тэгсэн чи нөгөө нөхөр нь тэр
залуу дээр очиод ихчээс нь асуугаа, Дауны синдромтэй дүүтэй ах ямар байдаг вэ? Тэгээд танаа гэр бүлд ямар санагддаг вэ? Энтэр илүү судлаалаг аахгүй цаагаараа. Тэгээд гэсэн чинь нөгөө хэд нь бид нар ийм дүүтэй амар баярлагдаг. Яагаад тэгэхээр миний дүүстэй тийм мундаг хүмүүс хараа Дауны синдромтэй ийм гэж ойлгодог. Гэтэл миний дүү ийм чаддаг. Тэгээд манай гэр бүлд ингээд маш хаас шаргалыг өгсөн мундаг. Би дүүгөө байна гэж одоо төсөөлтгөө. Яагаад тэр дүү маань 20-д настай ийм одоо хамт хэцүү учраас бидүүд амар хайртай амартай гэл нөгөө их чиж хэлдэг байхгүй. Тэгсэн нөгөө залуучийн дүүтэй нь хамтдаа тэд нар чинь хамтдаа спортын нэг тоглоом тоглож үзээл. Дауны синдромтай хүнтэй харьцуул ямар гэдэг нь өөрөө тэр нөхөр ингээд судалж үзээл нөхөр нь. Амра ирэлч хайгуулч тэгэнгүүтлээ гэрте ирээд ерөөсөө Дауны синдромтай хүн гэдэг бол ерөөсөө хүн бол хүн. Тэнд чи ямар ч одоо асуудал мэдээж ингээд нөх хөгжлийн юуны хувьд жоох ингээд хоцрогдлоо байгаа ч гэсэн ингээд сэтгэл санааны хувьд ингээд хүнийг хайрлах юм байна ойлгох юм бүх зүйлүүд ингээд хажуунс төр зал гарч аж ойлгох юм готлоо их нэр төр ирээд амир хөөрх төр ингээд уйлталтад их нэр нь яг ингээд хүүхдээ ахуулгаа шиг дэмлэг дээр цагмаг авцсан. Тэгсэн чинь нөхөр нь ингээд уйлаад хоёлаа буцаад ингээд энэ хүүхдийг гаргах хэрэгтэй. Тэгээ нэгэн л чивтэр их зориод ирсэн хүүхдээ Дауны синдромтай маш олон хүмүүс амьдрал ингээд амьдралд ирчихсэн гэр бүлтэй ингээд сайхан амьдраад болд юм байна. Ийм учиртай гэдээ их нартайгаа ярилцсан. Тэгээ хүүхдээ ах хоолхаа болоод ёо би тэр гэнэ яг тэр ангийг үзээс тэр амар уйлаад тэгээ үнэхээр яг би тэр киног үзчихэж би амар сайн ингээд голтой болтол ойлгосон байхгүй. Дауны синдромтай байна гэдэг нь заавал одоо бүр ингээл нөө нэг хүний ойлго хүмүүсийн ойлголтоор бол ингээл тэнийг ч юм шиг эсвэл ингээл юм ойлгодгоо хүн шиг ч юм шиг тий тэгж бодогдохоор ингээд харагдаж байгаа боловч Дауны синдромтай байна гэдэг нь айгүй мундаг юм билэ. Тэр хүмүүсийн биеэ дааж амьдарч байгаа тэгэл ингээл зөндөө юмнуудыг ялгаануудыг нь гаргасан байсан. Тэгээ тэрнээс хараад ямар мундаг юм бэ гэж бодсон. Тэгсэн чинь тэгээд удаачгүй нөө Монгол Дауны синдромтай ингээд хүмүүсийн юм ажилтулдаг кофений газар гэдэг юм билэ штэ. Монголын Дауны синдромтай тийм хөвгцээ залуучдын цоглорсон. Тэсэн чи амар хөөрхөн тийм дотор нэг залуу нэгээ нэг охин бэлүү байна дээ л үү да. Нөгөө гала амтлагийг ингэ сонсдог байсан. Нөгөө нэг дуучи Анугийн гала амтлагийнх нь үеийн одоо тэр тэмдрийг хадгалцсан. Тэгээд нөгөө Ану тэд нартэй очиод уулзсан чи тэр тэмдрийг гаргаж үзүүлээд тэгээл ингэ л Анууг таниал баярлал. Тэр хүмүүс ингэ л яг ялгаагүй яг л бид нар шиг зүгээр л жохон өөрчлөлтөл байгаа болохоос биш. Тэр хүмүүс тийм ингэ бүх зүйл ингэ амар би бүр тэр юм амар сайн ойлгож аваад тэгээд өмнө нь нэг мэддэггүй ойлгодгүй ингээд нөө хүн мэдээлэл муутай хаалаар ингээд амар буруу ойлголттэй байдаг шүү юмд. Яг нэг тийм л явсан юм байна да гэж амар харамсчихсан. Тэгэхээр бас тэр талар манайхан бас нэг судлаад мэдчмээр юм байлээ шүү. Би тэр киноог үзчихэж амар сайн ойлгож авсан. Тэр кинон дээрээс ийм учиртай юм чинь тайлбарны хэлбэрийг сонсоод би доод яг ингээд тайлбарлахтаа хангалттай тайлбар өгч чадахгүй ч магадгүй. Тэгэхээр манайхан бас нэг сонирхоод Дуучи Анугийн нэг оруулж исэн влог байдаг. Тэр влог дээр Монголын Дауны синдромтай хүмүүсийн тэр ажиллаулж байгаа кафений газар очиод тэд нартай уулзаж ярилцаж байгаа тэр влогийг сонирхоод үзээрэй. Тийм тийм бай. Тийм та нөгөөтгөн. За нөгөөтгөн болохоор юу ястай юм бэ? Тэгээ 6 сарын 1-нд Марантуул дах дээр гутлын нам эрхэлдэг нэг эмэгтэй санаачлаад эмэгтэй ч юм уу нэг гэр бүл ч юм уу ямар ч та санаачлаад тэрүүгээ байдаг хэсэг ингээд найз нөхөдтэй нам байдаг хүмүүстэй ярилцаж тохирцоод тэрний үндсээр тийм сайн дүрэн хандгийн үйл ажиллагаа явуулсан байна. Тэгээ тэрүүгээр болохоор бүнд нийлээд 50 асрамжийн газрын 50 хүүхдүүд хүүхдийн баталтаар дим байна. Тэгээ асрамжийн газрын 50 хүүхдүүд готлнууд бэлгэлсэн байна. За тэгээд тэр найзуудаа нийлээд 150 хүүхдүүд одоо амьдралын буурай төвшингийн 150 хүүхдүүд готл бэлгэлээд хувийнхаа зүгээр 300 готлыг дүмдэг бүлгийн алуу хүүхдүүдэд бэлгэлсэн юмаа. Ингээд хүүхдийн баярын бэлгийг одоо хүүхдүүдэд ингэж баярлуулж ингэж хүүхдийн баярын бэлэг бэлтээ юм байна. За тэгээд ерөөсөнд амттай ерөөсөнд авахгүйгаар яг зөв. Ерөөсөнд яг хэрэгцээтэй юмтай готл те. Ингээд явсан юм байна. За тэгээд тэр нь бас амар гой санагдлаа. Хамгийн гол нь яг сурчлагч асуусан байна л да. Ингээд хүмүүс ойлгохдоо тэгээд ийм хүү хандив аа ийм хүү юм ерхийдөө мөнгөтэй хүмүүс ч гэдэг юм уу. Ямар нэг компани захирал эсвэл нэгэн гайгүй амьдралтай ийм хүү хүмүүсийг хийдэг гэж боддгоо. Та чи ингээд бас наран тулцах дээр өөрөө ингээд 8-аа эрхлээд ингээд явж байгаа хүн байж ингээд хийний гэдэг чинь бас одоо үед одоо ийм цаахан чанар хаврцсан юм шүү дээ гэсэн чинь бид нар тийм бид нар бас ингээд амьдрахын төлөө явж гээд бидний хувьд одоо ингээд бизнес
гутал таран гэдэг маань бол бизнес. Бид нар ингэж ичгэн бизнестэй эхлэхэд ингэ явж байна. А тэгээд тэглээгээд бид нар одоо өнөөдрийнхөө орлогоноос хэдэн төгрөг аваад хүмүүст сайн амд байгийн хийчлээ гэхэд бид нар олхоос таахгүй хасрахчгүй тий. А зүгээр хүн зүгээр сайхан сэтгэл байх юм бол зүгээр яач чичг юмар хүн сэтгэлээсээ тусалж ингэж болд юма гэдэг л би ингэж яас юм харуулсан. Харуулхыг зорьсон. А тэг өмнө ч ер нь хүмүүстэд тусалсаарч ирсэн. А энэ удаагийнхан л ингээд олон жоохон танилцсан байх л та. Өмнө нь бол бас тусалсаарч ирсэн. Тусалсаарч байх боломж дараа жилийнх дээр болохоор дүүргийнхаа хорооныхоо нийгмийн ажилтнаа хамтарч аваад яг тэр аяга эмзэг бүлгийн нэг адайл хүмүүстэд яг ингээд 400 гутал тарах гэсэн зорилттай байгаа гэж хэлээ дараа жилийнхаа хүмүүсийн баяраа. Тэнгүүд л бас ингээд бас огшмор л аа юм л та ингээд. Ямар гоё юм бэ тий. Яг ингээд амиамаа бодоол гэр гэртээ ингээд халуун дулаа ингээд бэждэг бол зарим нэг хүмүүс тэнд ингээд амиа мундаг. Өөрхөн зүгээр жоох олж байгаа орлогоноос илүүчлээл хүмүүс баяр туслал баярлал баярлуулаад их мэт. Тэгээд тэ энтэй уйлтуулад нэг их чинь би нэг яриг сонсч байсан. Яг би ахын зүгээр дараа амьдрал байдаг гэдэг би хувьдаа зүгээр итгэдэг байхгүй ягаад ч юм. А одоо нэг нас орсны дараах аа. Тийм, бурхан шашин гэдгээс илүүтэй би шүтлэггүй тэгсээр нэ яа чин дараа төрөл ямар нэг юм байгаа, дараагийн амьдрал гэж юм байгаа гэдэг итгээд байдаг. А тэр ч утгаараа тэр их чи яриа надаа аюу таалагдсан байхгүй. А хүн гэдэг юм чинь энэ одоо ертөнцийнээр амьдарч байгаа энэ хугацаач мал дараагийнхаа амьдрал бэлтэж авах хэрэгтэй юм аа. Энэ амьдралдаа одоо яаж амьдран тэрнээс шалтгаалж дараагийнхаа одоо төрөл биш дараа төрөл шүү дээ. Дараагийнхаа амьдрал хүн яаж амьдрах юм энэ амьдралдаа яаж амьдрахаас шалтгаална гэдэг чинь санаа. Тэгэхээр надад бас их үнэн чимшээг тий. Тэгээ энэ амьдралдаа мэдээж дараагийн амьдрал гэж хэр үнэхээр байдгүй болов те ямар нэгэн юм шүүлтүргүй байдаг гэсэн бол хүн бол зүгээр дураараа хүн алдаг ч юм уу тухалгаад л тэгээд нүгэл үлдээ явал явчихаар ч юм шиг шүүлтүр байхгүй бол дараа. Би бол зүгээр хувьдаа тэгж байна шүү. Тийм болохоор энэ дараа нь ямар нэгэн үйл явдал ямар нэгэн байгаа гэдэгт айгүй итгэдэг болохоор аль алах энэ амьдралдаа зөв зөвтэй явж дараагийн амьдралд илүү хад жагтай цаг амьдрахын тулд энэ амьдралдаа хэстэн болов гэж би бодлоо шүү. Тэгээд зөв хүн бол өөрөө бодох гэж байна шүү. Тэгээд ааха. Тэр сенсац гэж байна. Зөв зарим. Зарим уу. Би бол тэр нэгтэй гэдэг. Ааха. Тийм тэгэхээр тийм тэгээд гоёгоо иймэрхүү нөгөө нэг хүн тасалсан иймэрхүү юм хүм гээд уншаад сонсоод мэдхээр гоё. Гоё сэтгэлтэй тийм. Тийм тэгээд иймэрхүү юмас ч хүмүүс би биенээ урам аваад бас тийм иймэрхүү ажиллаа чинь цаашдаа ингээд өөрөөр хүмүүс түгэн гээд хийж бат болохоор. Зия. За миний ярих зүйл болохоор бас шал өөр төрлийн юм ярих гэж байгаа. Тэр нөгөө гэхлээр гэр бүл юутай холбоотой. За би энэ манай подкастыг үүсээ дандаа эмэгтэй хүмүүс сонсож байгаа шүү дээ хэвчлэн. Угсаа л эмэгтэй хүмүүс сонсож байгаа эмэгтэй хүмүүс зөриүүлсэн. Тэгэхээр эрэгтэй хүмүүс барыг сонсохгүй юм чинь эмэгтэйчүүд дундаа л гэж энэ сэдвийг заавал ярмаар сэнгэсэн. Мэдээж одоо эрэгтэйчүүдийн тухай. Тэгээ юуны талаар гэхлээр манайхаа сүлээд нэг эрэгтэй хүмүүс ингээл одоо биенийг хараар нь тавих ч юм уу эсвэл эрэгтэй хүн тэгчлээ ингээчлээ эрэгтэй юм тийм байх юм байнгээл асуудлууд сүлээ үйдс гэлтгүй ингээл хасаггүй л ямар ч цаг хугацаанд ямар ч оронд ямар ч шашинтай ямар ч одоо амьдралтай байсан хамаагүй эн тэн дэйн асуудлууд аягүй их ингээ байдаг тий өмнө нь байсан одоо ч байгаа ирээдүйд ч магадгүй энэ асуудлууд байсаар байх бах харин багсгах тал дээр анхаарвал бид нарт бас ийм боломж бас байгаа байх тэгж удаад би энэ талаар ягаад ч ингээд нэг юу жишээ уншсан номнос миний нууж байгаа номон дээр номын маань зохиолч эмэгтэй өөрөө зориг гаргаад гэр бүлийнхэн дотоод амьдралыг жоохон ингээд задлалсан байлээ л дээ би өмнө нь юусэн энэ зохиолч эмэгтэй гэр бүл нэм гэж мэдээгүй бид энэ хүүхнийг нөө сошиалар тагдаг учраас нөхөр мөхрийн амар мундаг лаг гэж боддог байсан. Тэгээд энэ Рэйчел гэд хүүхнийг сай өөрөө ч амар мундаг лаг хүүхэн гэж боддог байсан чинь номон дээрээ өөрийнхөө хувийн анхны нөхөртэйгээ эхэлжсэн ингээд юугаа дэлгсэн байлээ л дээ. Тэгсэн чинь одоо л энэ хоёр хүмүүсээс дэлхийд аяр өчнөө олон хүмүүс таньдаг мэддэг. Тим гэр бүл. Гурван хүү төрүүлсэн. Тэгээ дөрөвдөг охиныгоо ингээд өргөж авсан. Тим гэр бүл дөрөв хүүхэдтэй тим гэр бүл. За тэгсэн чинь анх нөхөртэйгээ танилцчих уу ярихдаа энэ хүүхэн болохоор өөрөө нөгөө нэг христийн шашинтай учраас багасаа өөрөө амар ингээл одоо нөхөр болох хүн тагаал одоо бэлгээртэнд орно ч гэдэм үсвэл өөрийгөө ингээл хадгалж байгаа тий.
Тэнгүүтээ одоо илүү дотор шоууд ингээ ууж идэл архитас цогтуралын тэнгүүр явах мах тийм юм энэ хүүхэд бол байгаагүй. Тэг багаас аяг хүсэн амьдралтайс учраас ингээ хэцүү амьдралаараа эртгэн шиг ажил төрөл мөрөлд ороод ингээ амар бие даагад өссөн тийм эмхтэй. Тийм ч учраас 16 17 настай байхдаа байгууллагат ажилд ороод одоо нэг тийм туслахын ажил хийгээд тэгээ тэр ажил нь айгүй амжилттай гайгүй болохоор нь сургуулаа хаяад их сургууль сурахчснаа сургуулаа хаяад тэгээ тэнцэнэ тэр чигт ажилд ороод байж зах та дарахтай цахиралтай нь уулзах гээд ирсэн нэг залуу өөрөөс нь ингээд 8 9 хэдэн нас арах байлаа зааж 18 билүү эсвэлөө нас арах тийм залуу одоо өөрөө 17 таа гэхдээ чинь тэр үед тэр залуу нэг 26 талтай л байсан юм байна л та тэгээ тийм залуу цахиралтай нь уулзах гээд ирсэн тэгээд өөрт нь амар таалагдсан. Тэгээ тэр залуутай анх ингээд танилцаад өөрийнхөө насыг нуугаад байгууллагын офис ажиллаж байгаа учраас нөгөө залуу бол тэр охиныг насанд хүрсэн л гэж ойлгоод өгдөг. Тэр охин болохоор өөрөө насан дээрээ хүрээгүй тэгээ насаа нуугаад тэр залуутай булцаж эхлээд. Тэгээ тэр залууд бүр амар дурлаа, дараас нь өгтөлгүйгээд тэгээд ингээд жилийн хугацаанд энэ тэр залуутайгаа ингээд хараа холбоотой байгаад тэгээ анх удаага охин бие тэр залуудаа зориулаад тэр залуугийн зүгээр өстой нөө далгалсан газар нь гарч ирээ далаасан газар нь талд орно гэтг шиг л ингээл явсан байгаа хгүй тэр өөрөөс аах тэр залууд дурлаа тэгээд өөрөө нөө өмнө нь ингээд дотны харилцаанд орж байгааг учраас бүр ингээд тэр залууд бүх зүйлээ зориулаад л би ингээл бүгдийг өгсөн учраас одоо ингээд энэ залуу намайг амар хайрлан марлан ингээл амар ингээл итгэдэг байсан гинэ тэгээ ингээд араас нь бүр ингээл амар гүгээд тусам нөгөө залуу чин тэр хүүхнийг яасан чиглий яасан гэсэн байдалтай хандаал. Тэгэл шоуч моо одоо согтч мөгтөхлөөр залгаж дуудвал дуудчаал. Тэгэл заримдаа уур нүрэхлээрээ агсам агсам тайхлаараа жест нэрэ гүгээд тэр чи чамаг юу хин дуудсан юм уу гэнгээл амар доромжилдаг юм уу найзууд хайчууд юм тэр. Тэг нөгөө хүүхэн чи ингээл доромжлуулаад байгаа хэрнээсээ л ингээл тэрэн тэвлэрч чадахгүй дандаа ингээл дотроо зөвчлөөл цаасаа эсвэл ингэсэн баха айгуулал тэгсэн болоо л ингэсэн бах гэнтэр гээл өөр өөртөө зөвчлөөл тэгээл алтааг нь одоо гаргасан муу хайшуудыг нь өөр өөртөө хувьтай уучилчаал ингээл араас нь яваад идэв гэсэн гинэ. Ингээд явсараа бүтэн жил болоход яг харилцаанд үерхсэн чиш үерхээгүй чиш юм хоёрын орон тэгээд тэр залуу дуудахдаа тэр хүн гүгээл очдөг. Тэгээ ийм харилцаа тэгээд найзууд дундаа ингээд тэр залуу танилцуулахдаа миний найз залуу гэж танилцуулахлаар нөгөө залуу нь зөвшөөрдөггүй би чиний найз залуу биш гэж ууралдаг. Тэгсэрнээс ингээд амар өөхчвш болж байгаа чинь ийм харилцаатай байгаад нөгөө хүн чи жилийн дараа гинт ухаа ороод ерөөсөө би ингэж амьдрахаа болиё. Тэгээд ерөөсөө яагаад би энэ залууд ингэж явах хэвээр юм. Ингээд бүх юмаа зориулаад ахад өөрийнхөө ингээд бие хүртэл өгөөл өөрийнхөө сэтгэл зүрх бүх юмаа зориулаад үнэнгийн хэлэлцээ ингээд бүх юмаа зориулаад хад энэ залуу намайг ерөөсөө үнэлэхгүй хүн намайг үнэнэлж хүндлэхгүй байна гэдэг чинь гэдэг нэм дээр аймаг байсан мэсэн. Би хүн намайг яаж үнэлж хүндэлж ийн яг тэр зүйлийг л одоо би өөрөө л өөрөө өөрийгөө бусдад гэж ойлгуулж яах гэсэн үг. За жишээлбэл одоо хин нэг намайг амар доош нэгээл дорд үзээд ахмал би тэр хүнд л өөрөө өөрийгөө би бол дорд үзэхээр амтэншүүл гэж ойлгуулсан байна гэсэн үг. А хэрвээ хин нэг намайг үнэлж хөндлөж ахмал би тэр хүнд би үнцэнтэй хүн шүү гэдгийг ойлгуулж чадсан байна гэсэн үг энээрэгэд яг тийм утгаар хүүхэн тайлбарласан байгаа байхгүй. Тэг бид нэр өөр өөрийнхөө үнцэнийг бусад хүмүүс дандаа ингэж танилцуулж одоо ойлгуулж идэг. Надад бүр энэ бүр амар үнэн санагтад. Тэг энэ хүүхэн болохоор яг өөрийгөө би бол ингэж үнгүй амтэн шүү гэж ойлгох тэр залуугийн араас ингээд гүсэн байгаа хгүй. Тэгэл нөгөө хизээ чамаагуудаа дун нөгөө хүүхэнчээс хамаг юм аяал яваал очдөг. Тэнгүүд л нөгөөт нь агсан максим тахалаа чи яваал та хий юу юм бэ яах гэж ирсэн юмс ингээд дарамжилдаг ч юм уу. Ингээд ийм байдалтай ийм харилцаад өөрөө гин тэрийг ойлгоод би л өөрөө өөрийнхөө үнцний тодорхойлох хүн би юм байна. Тэгэхээр энэ залуу ингээд одоо үнэхээр одоо бас боруудах талгүй өдрийг бас өмөрцөн байгаа маа нөгөө. Тэр маань л одоо ингээд би өөрөө өөртөө яаж хандаж өөрийгөө яаж бусдад ойлгуулж чинь тэрвэл яг үнэлж хүлээж авч надтай ингэж харьцаад байгаа юм байна гэдгийг ингээ ойлгоод би ерөөсөө өөрийгөө хүндлэх хэвээр би чинь ингэж хүнд ингэж дарамтлах гэж төрж ирээгүй би өөрөө өөрийгөө л хайрлах хэвээр би өөрийгөө энэ залууд би бол хэвээр ийм хүн биш шүү гэдгийг ойлгох хэвээр гэд өөрөө ухамсарлаад тэгээ нөгөө залуу руугаа огцон уцтаад уучлаарай ерөөсөө би нөгөө хүч болох хайч шиг энэ амьдралтай баймаргүй байна. Учир өнөөдөр сэтгэлээ би чамд ингээ холбогдохыг хүсэхгүй байна. Би ингээ үргэлж чиний араас ингэж явах бас үнэхээр залхаж чинь одоо ингээ болио гэд бүр амар шийдэмгий хилээд уцаа тасалсан гинэ. Анх удаага тэр охноос тийм одоо үг үлдэл гарсан байлээ. Тэгээд тэрнээс хойшоо тэр охин нөхрөө олж авсан гэж ярьж байгаа байхгүй. Ижилхэн хүн заяа. Нэг хүн. Би бүр тэр хэсгийг дахин уншаад өөр залуу гинт ханаас гараад ирэв гэл нөхөр нь нөхртөө хаан танилцчих үгээл бүр гайхалтай гэл тэр хэсгийг уншаалсан чинь тэр залуу нь тэр үед ойлгоод
Тэгээд нөгөө охиныг ямар одоо өөрснийг хайртай, тэгэл тэр охиныхаа эмэгтэйгийн үнцнийг ойлгоод буцаага тэр эмэгтэй дээр эрэхтэй эмэгтэйг хүндэлж харцаад өөрөөр ингэж харцаж эхэлсэн юм байна лээ. Тэг ингээ энэ гэр бүлийн харилцаа тэмжээс яг үүсээд энэ эмэгтэй би яг тэгэхэд л нөхрөө олж авсан гэд бичсэн байгаа байхгүй. Тэр үйлдэл хийсний дараа тэгээд тэр залуу тэр хүүхний илүү өөрөөр харсан, тэр хүүхэн ч гэсэн өөрөө өөрийгөө ойлгосон, энэ хоёрын хооронд харилцаа марилцаа бүх юмд өөрчлөлт орсон байлээ. Тэгээд одоо ингээд энэ хоёр 10 хэдэн жил хамт амьдарсан. Одоо 3 хүүтэй, 1 охин сая сүлд өргөж авсан. Тэг ингээд энэ гэр бүлийн ингээд харилцааг анх ямар байсан, яаж намайг доорд үзэж найзууд нүдэн дээр нь өөр хүүхнүүтээ сэтгэнэл, өөрийг нь доош нь хийгээл, найзууд хайжууд хөөж мөгөөл тээ. Тэгэл ингээд өөр хүүхнүүтээ алсан цулцгнаал ингээд ийм байсан залуу. Яагаад ингээд огцсон мэрэгэлд өөрчлөлт хийгээд явчихв? Яагаад тэр эмхтэй өөрөөгөө өөрөөр харуулж өнлүүлж чадав ч гэдэм үү? Ингээл амар хэмнүүд дээр ингээл энэ ном дээр байсан байхгүй. Тэгээ энэ бүхний ингээл уншаад байснаа. Ярисан ингээл бүх юмний зангилаа гол юм чи бас эмхтэйнээс амар шалтгаалаад байгаа юм шиг санагдаад. Тэгээд одоо ингээл нэг юун дээр ингээл ер нь хаасаг ингээл хүмүүсийн амьдрал ингээл янз янз юмнууд тохиолдож байгаа штэ. За одоо нөхөр нь ингээл өөрийг нь хүндэлэхгүй байх, эсвэл одоо нөхөр нь тэгээд байх, эсвэл бүр заримдаа гар хүрэх тохиолдол үүсэл гардаг шүү дээ. За одоо эсвэл нөхөр нь ингээл одоо тэгсэн ингэсэн ингээл энэ эргэжүүдийн зүгээс ингэсэн тэгсэн ингээл асуудал гараад идэг. Тэр бүхнийг үргэлжлүүлэх үү, зогсоох үү, эсвэл бүр улам одоо нэм улам аимшигтай одоо болгох үү, тэрийг өөрчил зөөлөх үү, одоо тэр бүх зүйлийн төлхөр нь эмэгтэй хүний гарт байгаа юм шиг надад яа чи номыг уншиж чад нэг тийм сэтгэл төрөөд. Тэгээд энийг сонсож байгаа бүх эмэгтэйчүүд таваалцмаар санагдаад магадгүй надтай санал нийлэхгүй ингээд зөрөө үгээ наа чи тийм шийдэлгүй нэ гэж бодож байгаа бол хамаагүй та бичээрэй. Би бас мэдээж олон талаас бүгдээрээ нэг юмыг харах хэрэгтэй шүү дээ. Тэгээд энийг ингээд ярилцаж хуваалцмаар санагдаад хэрвээ та яг одоо таны нөхөр ч юм уу, таны найз залуу ч юм уу те танд ингээд үйл хүндэтгэж байгаа байдал гаргаж байгаа бол эсвэл одоо та хоёр хоорондын харилцаа хэцүү байгаа бол юм эргэж болт юм ээ нэгдүгээр шүү дээ. Нөгөө заавал ингээл нэг төгс үнийг хайгаал те. Одоо бүр үнэхээр л аимшигтай хэцүүдэд тултлал харилцаа хэцүү болчоогүй л бол хүнийг бас өөрчилж болдгийн байна. Тэр харилцаа бас аврагдаж болдгийн байна нэгдүгээрт. Хоёрдугаарт бид нэрт ингээд юмыг аль тийш нь залаад авч явах уу гэдэг маш том тийм одоо ур ухаан тэр зүйл эмхтэй хүмүүст бас бэдэм байна. Тэр эрэгтэйгээр үржлүүлээд өөрийгөө дорд үзүүлээд амжлуулад явах уу, эсвэл тэр хүнээр өөр өөригөө үнэлж хүндлүүлээд явах уу гэдэг энэ сонголтуудаас эмхтэй үннээс шалтгаалдаг нөлөөлдөг юм байна. Хоёрдугаарт. А гуравдугаарт талхлаараа энэ номноос миний нэг сайн ойлгосон юм болохоороо эрэгтэй хүн бол эмэгтэй хүнийг өддөг. Эмэгтэй хүнийг одоо ингээд хайрладаг мэтэ сонгодог. Эцсийн дүнд яг хинтээ суугаа гэдгээ эмэгтэй хүн өөрөө шийддэг юм байна гэсэн юм бодол надад орж ирсэн. Тэгээд намайг бас нэг хосын жарын нэг ярьцлага хийжсэн чинь нэг хосын жарын нэг залуу хэлжсэн байхгүй. Эрэгтэй хүн яах вэ? Тэгээд эмэгтэй хүний араас ингээд гуугаар сонирхолгүй нь эцээд эмэгтэй хүн л яг тэр хүнтэй суух уугүй яг шийддэг гэж хэлжсэн байхгүй. Эмэгтэй хүний сонголтоос шалтгаан шийд одоо нөө тэр үнтэй суух уугүй те эмэгтэй хүний л сонголт гэж хэлжсэн аахгүй. Тэгээ би тэрийг сонсчоод ямар сайн юм ингээл эсрэгээрээ айгүй их эрэгтэй хүнтэй суугаа сонгодог юм шигэл ингээл өмнө боддог гэтэл тэр хүн ингээл шал өөр өнцгөөс нь ярьжсэн. Тэгээ нэр ингээл ботсон чи эмэгтэй хүн л ингээл яг өөрөө би сон суухгүй гэдгийг яг шийдэт байгаа юм шиг надад бас санагдсан. Дээл ингээл юмнуудыг таньж мэддэг хүмүүс дээрээ хүртэл ингээл жишээ бодоол өөр дээрээ хүртэл жишээ бодоол ингээл хүмүүсийн амьдрал өмдрлийг ингээл батсан чи нэрээ эмэгтэй хүн өөрөө үгүй би суухгүй гэвэл дээл суухгүй үгүй би хүүхд гарахгүй гэдэл гарахгүй ч юм уу те эмэгтэй хүнд ингээд өөрт нь аягүй их сонголт оо хамгийн эрх мэдэл нь арай давуу эмэгтэй хүнд байгаад амьд санагдахгүй дээлэг тохиолдол тийм тэгээд эндээс л хараад харин манай подкастыг сонсож байгаа олон эмэгтэйчүүд байгаа бол бас энэ талаар нэг бодоод эргцүүлээд үзээр бас өөртөө хандлыг хуваалцаарай. Тэгээд биднэрт илүү давуу ирэх юм боломж байгаа учраас та заавал хэнийг нь төгс үнийг хайгаал те. За энэ хүн одоо ингэж болох юм би энэс илүү яг тэрний нөхөр шиг одоо тэр сарагийн нөхөр шиг л хүн сайн хүн эсвэл одоо тэрний нөхөр шиг хизээч төгс хүн гэж байхгүй. Одоо бид нэрийн сошиалар харж байгаа мундаг гэр бүлүүд магадгүй төвшөө тэр хүмүүсээс мундаг гэж боддог гэж магадгүй. Тэгтэл яг үндэ мундаг гэдэг та гэр бүл чинь гэсэн дотроо хэрүүлтэй маргаантай үйл ойлголцолтой нөгөө л амьдрал тохиолдог бүх зүйлүүд байгаа. Тэгэхээр нөгөө нэг хүн болгоны амьдралд асуудал проблем байгаа. Тэгээ төгс эрэгтэй хүн гэж байхгүй. Тэгэхээр хажууд хань ижлээ
үнэхээр л танд бүр гар хүрээл бүр амар одоо архтаар суугаал таалтаа бүр үнэхээр амар одоо агсмаас гадна араар нь тавиал ч юм уу те ингээл бүр амар хэцүүдээ тулчаагүйгээр одоохондоо л хэрүүлтэй маргаантай иймэрхүү асуудалтай хэцүү интер санагдчихж байгаа бол тайвшраарэ. Тэгээд энэ харилцааныхаа гол чиглүүлэгч нь эмэгтэйчүүд бид нар юм бэ шүү. Тэгээ бид нар энийг өөртөө залаал зөв залаал явчих юм бол эвтэйхэн харилцаа ингээл ер нь эмэгтэйчүүдээ л ярьшилгалчих гээд байгаа байхгүй. Хэрвээ ингээл нөхртөө жоохон таарамжтай дуугарч хөөлэн эмэгтэй хүн өөрөө зөөлөн байгаа л юм бол асуудал буцаал ингээл хатаамлцдаг те. Эхтэй хүнийг ер нь нэг тийм ингээд зөвлөл нөгөө нэг учрыг нь олоход заримдаа надад л гайгүй харин эмэгтэй хүн аяга олон ааштай учрыг нь олоход хэцүү юм шиг санагддаг байхгүй. Надад бас яг эхтэй хүн яа ч юм хүүхчээс харин тийм ингээл ялангуяа нэг ингээд өртөг нэг хүнтэйгээ удаан байчихаар гэх юм уу бүр аяын олдог болно гэдэг шиг за энэ ч ингээд хэлчихвэл ингээд одоо юухдээ зарим үед нь хөөргөн зарим үед нь урамшуулна зарим үед нь жоохон доошин тартарч юм ингээд яг нэг хүчрийн алаа сурчдээ ш надад танилцсан миний хувьд тэгээд яг нэг эмгэгтэй хүн би ч гэсэн тэгж авдсан юм эмгэгтэй хүн юу нэг гол гэр бүлийн уур амьсгал ямар байх уу хооронд харилцаа ямар байх уу гэдэг гол сонголт юм шиг надад санагддээ. А тэгээд зарим нэг яг энэ тэндээс уншчихад сонсчихад тэ ингээд нөхөр нь халамжгүй байгаа даа, хайргүй байгаа даа, намайг тоохгүй байгаа даа гэх юм уу. Тиймэрхүү юм сонсогддог штэ. Тиймэрхүү юм дээр аль болох өөрөөсөө хүн өөрөөсөө ямар нэгэн зүйл эхлээд хийх хэрэгтэй. Өөрөө эхлээд тэр хүнийг халамжлах хэрэгтэй, хайрлах хэрэгтэй, тэ? Ойлгох хэрэгтэй, ярилцах хэрэгтэй. Тэгээд нөгөө хүн чинь бүхэн мэдээж өөрийг нь ойлгоод хайрлаад халамжлаад бутаад үнэхээр нөхөр нь их нартай хайртай л болоо. Бутаад бас тийм юм гаргахгүй. Үнэхээр бүр хайр нь хөрсөсөл бүр ингээд унтарсан бүр ямар ч авралгүй болсон болоо өөр юм бас байж болох юм. Эсвэл үнэхээр усан тэнийг нөхөртэй болвол нөгөөтгэн бүр ямар ч мэдрэмжгүй те. Тэрний хайрцаг таадгүй бас тийм юм байж болох юм. Гэхдээ дийлэн тохиолдолд миний хувьд миний бодлоор бол яг хүн өөрөөсөө юу гарган тэр нь буцаал өөрт нь ирнэ л гэж бодтой. Харин тийм яг үнэ. Тийм шүү. Тэгээд бас альва юмыг яг миний бодол шүү. Альва юмны хинжээ хязгаар хэтрүүлж болохгүй хайр ич тэр халамж ич тэр баланс ааш ич тэр тэ баланс л барих хэрэгтэй. Тэгэхгүй ингээд хит халамж нөгөө үнэ дарамт болох ч үгүй байна. Хит хаар нөгөө үнэ ядаргаатай сонгох ч үгүй байна. Хит хэрхлээд ч юм уу тэ. Тэгэхээр альваа нь бас баланс барих хэрэгтэй хаа. Би бол яг ер нь бол ийм хөө зарчмууд баримталж явах гэдэг юм даа. Тэгээ яг гайгүй болоолах шиг байд нь шүү дээ. За тэгээд юуны бидний ерөөсөө зөрхтэй ярьдаггүй зүр хэлж нээж ярьдаггүй нэг сэдв байна. За би тэр сэдвийг энэ номон дээрээс уншаад үнэхээр эмэгтэйчүүдэд энэ хэрэгтэй сэдв байна гэж бодсон. Энэ бол тэр нь яах вэ? Сексийн харилцаа. За тэгээд би яагаад энийг ярьж байна гэхлээр бид нарын ихвчлэнийх баг энэ талаар ягаад чи манай Монголд маань нэг л тийм хаалттай дээ шүү дээ. Тэ иймэрхүү сэдэв мэдээ. Тийм, тийм. Ягаад чи мэдгүй яг ингээд аман дээр чи энэ талаар ярих юм бол болохгүй өдр гэж хин чи ингээд хилээгүй л дээ. Тэгтээ цаанаасаа нэг тийм ингээд одоо сексийн талаар өдр гэж ярих гэхлээр ингээд эмэгтэй чи санаа зовдөг юм уу те олон нийтийн юмаа шүү дээ. Олон одоо жишээл подкастаар эсвэл телевизээр гараалч юм эсвэл донд сошиалаар ингээд царайгаа гаргаж чал секси юм уу гэл ингээд ярина гэдэг бол амар зөрөг шаардсан зүйл байх. Эмэгтэй ялангуяа эмэгтэй хүмүүсийн хувьд ирчүүд бол ингээд хамаагүй ярьцгаал байх л та. Энэ магадгүй манай Монгол нөгөө нэг хүүхд төсгсөн хүмүүжил сайн маягтай л холбоотой байх. Тэгээд тийм эмэгтэйчүүд болохоор энийг дотроо ингээд санаа зовж боддог хэрнээсээ яг амьдрал дээр болохоор яаж чаддггүй шүү дээ. Яа ингээд чөлөөтэй хүснээр ингээд хоорондоо ярилцаал нь тгийж чаддггүй. Тэгсэн хэрнээсээ мэдээж цаагаараа бас тэр талаар ингээд сонирхоол одоо яадаг бол идэг бол бас хүмүүс яа тийм бол идэм бол ингээд сексийн талаар мэдээллүүдийг сонирхдаг. Амьдрал дээр мэдээж сургууль саялд бид нарт тийм хичээл заадаггүй. Тиймэрхүү юмнууд ордогчгүй ээж ихч нарын ч юм уу за миний дүү ирээдүйн секси харилцаа юм гэр бүлийн секси юу гэж заадаг ярьдаг ээж ихч нар бол тун ховор магадгүй байдгүйч магадгүй юм те тиймэрхүү нээлттэй харилцаатай байгаа ярьдаг хүмүүс ээж магадгүй юм тэрнээс яг энэ тал дээр манай монголч нилэн хаалттай шүү дээ тэгсэн чи миний энэ уншиж байгаа номон дээр маань тэрний талаар байла за
За тэрний юу вэ гэхлээр одоо гэр бүлийнхэн дотоод сексийн харилцааг бас манай энэ номын зохиолч юмхтай маань шууд ингээд дэлгэ ярьсан байхгүй бох юм аа. Тэгээ тэр нэр аах өөригөөс амар муу байсан. Үнэхээр юу байсан? А тааруухан муу байсан. Тэгээ энийг амар ичиж хүмүүсээс нуудаг байсан. Энэ талаар ингэж хүмүүстэй ээл ингэж яриахаасаа ингэж санаа завдаг. Тэгээ өөригөө бусад хүмүүстэй харьцуулж ингэж яаж махаасаа санаа завдаг. Тэгсэн юмсээ өөригөө ингэж мэдээд идэг. Би ингэж секс хийвд айгүй муу таарахан байгаад байна гэдгийг мэдээд идэг. Яа тэлэр анхны харилцаанд орсон одоо нөхртөөл төрчтэй секс харилцаанд ороод тэгээл ингэж хэдэн жил болоод анх бол ингэж таны хаасайгуд ингэж таарлан газраа баг ингэж бэлгэ харьцаанд ордог юм ингэж амар ийд ингэж залуу бахтай юм сонирм байжгаад сүүл руугаа Тэр нь нилээдэн жил болсон ч жоохон ингээ унтраад хөрөөд сүлдээ өөрөө ингээ жүжигчин болж хувираад би нэг албаар ингээ эмгтээчүүдийн талаас сонсороо гэж сонсоосай гэж одоод ингээ энийг чөлөөтэй ярьж байгаа шүү номны энэ хэсгээс нь тэрнээс би одоо энэ талаар ингээ бас буруу ойлгох ч үедээ санаа зовчлаа бас хүмүүс ямар амар ярьдیں۔ гэл ярьж бодгоо те ном ярьж байгаа шүү үгүй ээ за тэгээ нөгөө хүүхэн маань сүүл руугаа эхэндээ бол ингээ амар сонио хайчих содон юу лээ шин дээр сонин содон байгаад хуучраад эхэлсэн чинь нилээдэн жилэн дагаас эхлээд өөрт нь тэр нь жоохон төвөгтэй болж эхлээд яагаад вэ гэхлээр өөрөө тэрнээс кайф ташаалыг мэдэрч баг хэрэг багтаа чадахгүй ихэвчлэн нөхөр нь л кайфтайгаар тэр одоо эхэлсэн зүйл нь дуусчдаг. Тэгээс сүулдэ тэнгүүд өөртөө ингээд би үнэхээр таар юм уу юм болов тийм бол юм болов маш олон сэтгэлийн дарамт хажуугаар нь өөрөө ингээд нөгөө нэг тавьж чадахгүй байгаа учраас тэрэндээ бохимдаад тэгээд нөхөртөө тэргээ мэдэгдэхгүй нөхрөө гой нөхөртөө л одоо зориулаад өөрт нь гой кайфтайгаа юм шиг жүжиглдэг байсан гинэ энэ хүүхэн. Нилээн удаан тэгж жүжиглсэн. Энэ ингээд эхний хүүхэд нь гарлаа, хоёр дахь хүүхэд нь гарлаа. Бүр тэр болтол жүжиглсэн гэж байгаа юм. Тэгээд энэ хүүхэн чинь баг 10-10 жилийн дараа хүүхэд болсон юм уу та бид гэж ойлгосон. Энэ залуутай хамт байгаад эхлээд ч одоо 4-5-6 жилийн дараагаас эхлээд одоо ингэ секс хийн гэдэг нь өөрт нь амар төвхтэй болж эхэлсэн гэж ярьж байгаа хгүй. Нөхртөө танилцаад эхлээд тэгээд хүүхэн эхний хоёр хүүхэд нь гараад гэхлээр амар удаан хугацаанд энэ хүүхэн тийм амьдралаар амьдэрсэн байгаа. Нөхртөө дандаа ингээ кайфтай өөрт нь гоё юм шиг ингээ жүжиглээлтэй амар дуурч мураал ингээл амар өөрөө тэр секс сонирхолтойгоо юм шиг жүжиглдэг хэрнээсээ дотроо болохоор ингээ баг хурдан дуусаасаа эсвэл ингээд өөрөө ерөөсөө ямарч кайфгүй өөрийгөө дандаа хүчилдэг байсан гэж аахгүй. Тэг ингээд энэ харилцаа явсаар хагаад хоёр дахь хүүхэд нь гараад хоёр дахь хүүхэд нь жоохон ингээд аймаа нэг учирналтай гэж секс хийн гэдэг зөөрт нь зүгээр там болсон гинэ. Нөхөр нь ингээл оролдоо сонирхол эхлэнгүүт ёо гэж бүр ингээл яаж баг амар төвхтэй санагдаад болоод тэг ингээд жоохон төвөгшөөд ингээдсэн чинь нөхөр нь нөгөө өөрийнх нь гаргаж байгаа амаар хилээгүй ч гэсэн гаргаж байгаа үйлдэл нөгөө хүчилсэн хүн чинь царай төрх би энэ хүртэл хөшөөн тэг хөдөлж өгөхгүй ингээд бүх юм нь ингээд хүчилсэн юм шиг болж байгаа шүү дээ. Тэнгүүд нөхөр нь тэрийг гатарлангуутлаа за манай хүн дургүй ах шиг байна гэд эхнэрээ ингээд оролдож маралтаа болоод за гэл ингээд орхиод авангуут нөгөө эхнэр нь гинэт ингээд хөш манай нөхөр яад намайг сонирхоо болчихв өмнө нь ингээд сонирхдаг гэсэн чинь яад намайг сонирхоо болчихв энэ хараа намайг одоо баг хүсгэ болцсон юм шивс тайрг болцсон юм шүү дээ өөр хүүхэн сонирхдаг болцсон юм шивс дээ тэгээд хар төрж эхэлсэн гинэ тэгээд ингээд эмгтээчүүд ядаргаа тэгээд нөхрөө чангаагаад чи яагаад надтай ер нь ойрын хугацаанд ингээд энэ харилцаанд орохгүй байна чи яач юм аач юу гэдэгс нөхөр нь чи өөрөө л хүсдэггүй үү гэж би чамд хүсдэггүй гэж хэлээгүй үсттэй л гээд тэгсэн чи нөхөр нь болохоор үгүй чи хэлээгүй гэсэн чи ингээд намаа ингээд одоо хоёлаа ингээд за хоёлаа өнөөдөр унтах тэхүүнхүү гэж оролдоход чи өөдөөс ингээд өхөдөлж ядаал ингээд дурамчхан дургу байгаа хүчлүүлж байгаа чи нүдэн дээр чи хэлээ гэдэг чи нүүрэн дээр чи тодорхой байдаг би чамаа ингээд заваа надад миний бодлоор бол чи ингээд дургу байх гэсэн би чам хүчлэж байгаа юм санагдаад динк ингээд чамаа хүчлэж байгаа чи надад өөрт хүртэл ингээд кайфгүй болж эхэлж байна тэгээ надад энэ ингийн барим байж ингээд энэ харилцааг ямар сонирхол алга би чамааг бас давхар ингээд ядарж байгаа гэж хайжгаар заваахыг хүсэхгүй байна чинг ядраадах шиг байна маа гэж нөхөр нь ингээд хэлсэн гинэ. Тэгсний дараа тэр ихнэр ингээд яана би ингээд ам дээр хидэггүй ч гэсэн миний нөө цаагуура нөгөө ийм өөрөө хүчилж байгаа энэ байдал хүртэл нөхөрт маань ингээд мэдэгддэг юм байна гэдэг өөрөө ойлгосон гээд тэгээ нөхөртөө ерөөсө ярилцах хэрэгтэй юм байна гээд тэг нөхөртөө ингээд хэвээ шууд хэлсэн гинэ. Ингээд маш олон жил ингээд би ингээд өөрийгөө хөвчилж байна. Би надад ерөөсө ингээд ямарч кайфгүй байдаг мэдэг гээд ингээд бүх хүн ингээд хуваалцаад нөхөр нь
тэр үнийг нь ойлгож хүлээж аваа. Тэгэд өөрийгөө яагаад ингэж байгаа гэдэг өөрөө ч ойлгохгүй юм тийм гэд учир байдлуудаа нөхртөө цаг ярилцаад ингэсний хандлаа дотроос нүг бол харж болоо гаргаа хийсэн чи сайхан болсон гинэ. Тэгээд би энийг айл эрт хийхгүй, энийг айл эрт нөхртөө хэлэхгүй яваа гэж бодсон гинэ. Тэрнийхаа дараа. Ийм удаан би ингээд нөхөр нүртлэг бүр гайхсан гэж аахгүй тийм удаа. Тэгээд жүжиглээл яваад байсан. Тэгээд гаднаа нэг тавьсан юм шиг ч юм уу эсвэл ингээд амар гоё эсэн юм шиг ингээд жүжиглдэг байсан гэж аахгүй. Тэгээд тэр мөрийг нөхөртөө ингээд хэлгээд яана нөхөр минь яаж хүлээж авах вэ гэд ботон бодо ингээд хэлсэн. Тэгээд азар нөхөр нь ойлгосон. Тэгээд өөрийнхөө ингээд өөрөө ч гэсэн энийгээ учрын олмаар байгаа. Өөрөө ч гэсэн энийгээ бас яагаад гэдэг ойлгомоор байгаа гэдэг нөхөртөө ярилцсан учраас нөхөр нь тэрийг маш сайн ойлголцоо. Тэгээд хоорондоо маш сайн ярилцаад чамд ямар байрлал таалагддгийг чи яг яавал чамд ингээд кафтэ гэдэг юм байна. Би яа дэмий иннийхээ дараа нөхртөө маш нээлттэй ингэж ярилцаад би үнийгээ өөрөөр таньж мэдэж авсан гинэ. Ингээд энэний дараа нөхрөнч төр эхнэрэнч төр аль альдандаа кайфтай байхаар тэр зүйлүүдийг олон байдлаар туршиж үзээд сонирхоод ингээд өөр янз бүр юм хэрэгжилж үзээд ч юм уу ингэж яагаад тэр хоёр ингээд бие биендээ кайфтай тэр зүйлүүдийг олж чадсан гинэ. Өмнө нь бол зөвхөн нөхрөнл тавиа яваад гэсэн мэн эхнэр маш олон жил ингээд жижиглээл нөхрөө одоо нөхрөө одоо яах гүнд бол одоо өөрийгөө гологдох гомдоох гүнд бол хоёрт өөрөө гологдох гүнд бол ч гэдэг юм уу ингээл янз янзын олон шалтгаанаас болоод нууж явсан юм байгаа ингээл гарснараа одоо тэр хүүхэн 10 хэдэн жил амьдарч байгаа нөхртөөгоо одоо секс хийний гэдэг бол миний хувьд ингээд зүгтмар ядаргаа болмоор ч юм уу те ёо яаж ийнэ гэдэг гэж боддог зүйл биш би зүгээр энийг баяр баясал одоо тэр мэдрэмжийг авахын төлөө ийм ч яг шудраг шулуунаар хэлгээд тавихын төлөө зүгээр шудраг шулуун хэлчихээ тий тавихын төлөө хийдэг болсон. Тэгээ одоо энэнээс хайш ингээ бид хоёрын бэлгийн харилцаа буюу энэ одоо энэ талын амьдралын энэ харилцаа маш ингээд дэвшилттэй болоод нээлттэй болоод аль альанд нь кайфтай болоод ингээд ингээ бид хоёрын харилцаа энэ тал дээр ингээ аврагцсан гэдэг талаа нээлттэй шударгаар энэ бүсгүй энэ номон дээр бичиж чадсан. Магадгүй энэ маш олон зүйлүүдэд шударга нээлттэй зөрөгтэй нээж чадсанаар энэ ном ингээд амар олон хүмүүст хүрсэн баг. Энэ ном ингээд айгүй олон хүмүүст хүрсэн ном баггүй. Бүсгүймийн нүрэ ууга Рэйчел Холлс гэдэг нэртэй хүүхний ном. Тэгээд энийг уншимшаад ингээд иймэрхүү юмнуудыг уншсан нээрээ ингээд манай Монгол нэмэгтэйчүүд ч гэсэн ингээд нээлттэй ярилцах юмнууд их ховор. Нэг нээлттэй нэг ганц Facebook group байхыг би амьдралдаа анхудаа олж уншсан. Би тэнд ярьжсэн шүү дээ. Нэг Facebook group байд юм билээгээд бэлгийн ярилцааны талаар ингээд нэмэгтэйчүүд хооронд үзлээд байгаа ингээд чөлөөд. А тийм намайг оруулсан байна. Тийм нэмэгтэйчүүдийн тийм group байд юм билээ. Тэрнээсээ л ерөнхийдөө бол манай монголчуудын тэр тал дээр ерөнхийдөө бол хаалттай. Тэгээд яг үнэндээ бол чийлэл өөр төрөл ингээд жишээ авахд ингээл чөлөөтэй энэ талаар ингээл хүмүүстэй ярилцсан гэдэг бол бас л ингээл бас л ихе зөриг шаардсан шүү дээ тий. Тий. Найз удаа хүртлийн талаар ингээл нэг сүүлийн үед л аваа нэг дэлгэрэнгүй ярьдаг болсон болохоос ш одоо нэг 4 5 жилийн өмн ч юм уу ингээл найз нөхдөг энэ талаар ярина гэдэг бол багыл амар өнгөтэй ч юм шиг ич гвтер ч юм шиг ингээл амар нууч муудаг ч юм уу тий. Мэдхгүй яагаад ш би эсвэл ганцаараа тийм юм мэдхгүй байна. Танд бол ямар эсэ? Би хитүүлээч та хоорондоо нэг тийм яриад байдаг. Харин тийм. Хоёлаа нэг хаад нь ярил ярьдаг. Нөгөө би бол одоо том ихчтэй бол бүх тийм юм аа. Бараг зүгээр ингээд ярих ёсгүй юм шиг тий. Айш тий. Их чичрээ. Бас би тийм юм ярьж байна. Одоо тийм ч. Тэг яг надад яг нийл найд нэг найдтайгаа би яг энэ сэдвэр чөлөөтэй ярьж чаддтай. Айгүй ингээд ойлголцоод гэх юм уу. Бусдтай нь яагаад чи бусд найзуудтайгаа бас ари өөр сэдвэр өөр төрлөөр бол чөлөөтэй ярилцсан. Гэхдээ яг энэ төрлөөр яг чинь болдгүй. Яг чинь санал нийлдэг ч юм уу болж өгдөг юм. Тэг яг нэг найз охинтой бол бүр аюулгүй гоё чөлөөтэй ярьж чаддсан. Тэгэхээр бас надад бас ярилцах хүн байдгийг. Гоё танагддаг ярилцах хүн те ийм төрлөөр ингэ ярилцаад гоё чөлөөтэй итгээд ярих хүн те. Яг бас гоё сонирхол юм лээ. Сонирхолтой ч юм уу. Магадгүй одоо энэ сүүлийн шинэ асууд одоо шинэ залуу эмэгтэйчүүд одоо шинэ залуу асуудын эмэгтэйчүүд нь магадгүй нээлттэй болж иж магадгүй те. Би бас тэгж бодож байна. Одоо үеийн охтууд илүү нээлттэй. Гэхдээ магадгүй гэж угаасаа тийм л байгаа мэдээж. Бид нар бол бидрээс дээш юм шиг улам л ингээл жоохон одоо тэр талаар ярьдаггүй улам жоохон ингээд чимээгүй байдаг гэж магадгүй ч үгүй тийм. Үгүй чи бодлоо таа. Би чи анх баг хүүхд танаас гардгийг хэдгээр ангитаж мэдчихлээ. Харин тий. Би бас тэг чи юу ч ядин тий. Ингээл аавд шир орд ураалаад яа юу гэд байна айгуу тав юм тий. Тэгтэл манай хүү 6 7 настай хатал мэддэг байсан бүр.
Тэгээ яг хүүхд тань сард юм мэддэг. Би эдээш тайлбарж авахд өөртөө ингээм юм хүүхдүүд мэдчихэхгүй байж юу гэхдээ. Тэнгүүд бидний үлдээ харьцуулшгүй байсан. Тэр чинь айгуу чөлөөтэй юм мэдээд. Тэгээд нөгөө одоо ингээд том хүмүүстэй одоо 10 жил байх юм ч тэр 10 жилийн дараа ч гэсэн тэр мэдрэмж нь хэвээрээ олоо олуулаа ингээл ээж мэж ч юм уу тэ өөрөөсөө ах их ч юм уустай кино үзэж суучлаар кинон дээр нөгөө нэг секси хэсэг ч юм уу үнсэлцээ аль хэлж таалал ингөнгөт хажууд байгаа хүмүүсээс ээчж мэжэл нүүрмөр улаагаад тэгэл ингээл тэрийг харах амар хэцүү өдөр тэрийг бараг үзэж байгаа да би буруу да гимшиж мэмжээд байгаа ч юм шиг тэ нэг тийм би буруу юм ээ зин шиг нүүрмөр улааж суулгаад амар тэгж өгдөг тэгсэн хэрнээсээ 10 жил төгсчээд байгаа хэрнээсээ л бас ингээл өөрөөсөө ах хүмүүс хажууд байхад киноноос зургтар гарч байгаа юмнаас бас хичээ шимж сайн завддаг гэсэн гээл бодолтой тэгэхээр чинь арай л тий. Арай л хаалттай, хаалттай нь яхад яамаарч гэх юм. Тэмүүтгүй ямартай ч би л яат яхан хоёр хүүхэд одоо охин охинтойгоо ингээл хүүхд танаас гардаг гэж мэл асуусан. Би шууд үнгийн л хэлдэг тайлбарлаа ингээд ийм том болоод ингээд тагаар нэг гардаг мартаг гэх юм. Айгүй их мэдээд байна. Бид нар чинь баахаа дараа их хөөснөөс гарчдаг гэл. Айгүй нэг буруу ойлголт, айгүй том болтол үгүй ярьсан тий. Тэрвээрээ ингээд амар төсөөлөд юм болгох нэг нөгөө хүүхдтэй юу юм. Яг үнэнгээр нь юу гэж хэлдэггүй шүү дээ манай хүн чинь. Нэг арай өөр нэг хүүхдтэй ойлгохтой арай амархан нэг сайн сайн яриа явуулчихдаг шүү. Нөгөө тэнд ихтгэл бүр хэдгээр ажиж хүртлээ тэгж явж ирсэн юм байна. Тэгээд орчин үед ч хүүхдүүд амдаалт юм чинь тэгээд айлгах билээ гэж бодд. Айлгах үнгийн ойлгох хэмжээний нартай болт ууяас нь эхлээд айлгах альва ямиг хүүхдүүд яагаад энэ гэдэг нь аюу асуудаг шин. Тэр бид наал болох ингээд боломжтой бол үнэн тайлбар нь юу нь айлгах хөхий хичээдэг. Бүүр нэг зарим юм нэг юм дээр бас шууд үнгийн хэлчихээр ойлгохгүй ч юм юм бас байна штэ. Тиймхүү ямиг зам нь яг намлж ойлгоно ч гэдэг юм тэгээд юм наал тэгж яваад аа шүү. Хүү бол яг хэвсэн тийг өөрөө мэдсэн басан. За тэгэхээр би энэ номны энэ зүйлийг яриад байгаа шалтгаан нь бол хамтрагчтайгаа, нэмэгтэйчүүдээ тийм өөр хөөгдтэйгаа, за өөр хөөгд биш юм аа гэхэд одоо гол нь энэ секси харилцаа гэдэг зүйлийг өөр хөөгд гол нь биш шүү. Би сая буруу хэлчихлээ. Гол нь хамтрагчтайгаа, хамтрагч боёо одоо нөгөө нөхөртэйгаа, найз залуутайгаа тийм маш нээлттэй ингэж одоо удаан байдлаар энэ асуудлыг хадгалалгүйгээр но хоорондоо ярилцах хэрэгтэй, ойлголцох хэрэгтэй гэдэг зүйл чинь би одоо энэ юуны бэлгийн харилцаан дээр хүртэл одоо тийм энэ харилцаан дээр хүртэл нээлттэй хоорондоо ярилцж байх хэвээр байна л гэсэн тийм ийм юуг би мессеж өгөх гээд байгаа юм шүү. Тэгээ тийм болохоор аль болох тий хинт н кафтай байна, яавал илүү эвгүй байна, яа тий эдин тий энэ нь зүгээр юм байна. Тэр заадгүй өөрөөр төвшөж маш нээлттэй байх хэрэгтэй юм байна. Бид нар л хоорондоо нээлттэй байхгүй бол нөхөр маань өөр хинтээ тэр талаар нээлттэй байж тэр ёлын энзимийг төвшөж үздэг ч юм уу тий. Би жишээлбэл хинтээ одоо нээлттэй байж тэр талаар одоо шин содон байх юм. Нөхөн нөхртөө л байхгүй бол одоо гадуур ямар өөр хүнтэй ингээд нээлттэй байх тийм гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр хааштай л энэ зүйлийг одоо насаараа л хамт байх хүнтэйгээ хийхээс л хойш. Тэгэхээр нөхртөө маш чөлөөтэй нээлттэй ярилцаа тэр олон байрлал юу төлөөл байгаа л камасутра мотра байгаа билээ тий. Тэгэхээр дуршуул дуршаал тий. Залуу байгаа дээрээ эмэгтэйчүүд ээ. Залуу байгаа дээрээ тэр олон сонирхолтой зүйлсийг бас сонирхож хийж үзээд бас энэ харилцаандаа тийм шинэ уран амьсгалыг бас оруулах зүгээр юм шиг санагдсан. Тэгээ надад энэ эмэгтэйгийн энэ жишээ болгож ярьж байгаа боловч яг үнэндээ эмэгтэйчүүдэд маш олон эмэгтэйчүүдийн амьдрал дээр энэ бас тохиолддог байх. Хуучин нэг секси гэмэн гэх сайт гэдэг байсан. Тэд нар сайт дээр нэг хүмүүс ингэдэг нөгөө би хаяа бас сонирхол орж уншдаг тэнцээ ингэ тэнцээс л хөрх юм энэ одоо энэ бэлгийн амьдралын талаарх мэдээллүүдийг те янз бүрийн юмнуудын мэдээллийг ингэ авч байгаа байхгүй юу тий нээлттэй хажуунаас хинээс ичээд санаа зовхгүй айж ичгүй ингэ өчлөөд уншиж аа ийм бас юм байна аа ингэсэн юм байна гэж мэдэж авч исэн байхгүй юу тохоо үйдээ оюутан оюутан байхаас хойш ч үлөө нэг секси юм байдаг гэсэн одоо байд юм уу мэдэхгүй тэгээд тэгэхэд л тэгж мэдээл авч исэн тэгэхээр одоо юунаас най залуу гэр бүл хостойгоо тэрлэр маш сайн ингэж ярилцаад нээлттэй байгаад мэдээлүүд хоорондоо сайн шин сорго байлгаарэ гэдгийг нөгөө бас амдэрлийн нэг чухал юмнууд энэ шүү дээ. Манай хүмүүс ярьдгүй л болохоо. Тийм. Болгоно л мэдчихэж байгаа тийм. Би ч бас энэ тал дээр бас өөрөө бас маш их анхаарнаа. Анхаарч ажиллана. Цулч ажиллана. Чи ч өнөөдөр гамгүй ярьчих юм даа. Хэвээ амар гамгүй ярьчлаа яа наа. Гэтэ манайх ойлгох хах уу? Ойлгох хах уу тийм.
би бол нилээсээ тайлбарлаж ярьсан шүү дээ. Дараа нь гэсэн чи яг тэр үгийн хэсгийн тасцсан төлхөө ярьж байна. Тэгэхдээ юм амьдрал тэлгүйсэн л байдаг юм хүмүүс ярьдаг болохоос шүү. Өдөр тутмын амьдрал байдаг юм юм чинь. Тийм шүү дээ. Зя бас нэг зүйл байна. Да. Нөгөө гэртээ ингээл хүүхд тараа суугаад гэрээсээ гарахгүй шахав ингээл нөгөө байгаал хэсэг хугацаанд гам барьж ингээл гэрээсээ гарахгүй шахав байла. За төвшөө намайг дагаад баг зэрэг гам барьчихгүй яач юу нэ 12 хоног гэрээс гарахгүй байла. Ганц нэг л гарсан баг. За ингээ байжсэн чинь нэг ингээ хүн ингээд гарч орж хөдөлж агаар сайлах аимсгалж үнэртэж те өөрөө өөртөндөө ингээд нэг шинээр сэтгэх юмыг өөрөөр харах юм үзэг боломжийг олгож явах хэрэгтэй юм байна гэдгийг би яг сая л ойлголоо. Гэртээ байгаад байвал ингээд өдөр хоног урсаал ингээд ерөөсөө ингээд урсаал амар хурдан өнгөрөөл амар хурдан өнгөрөөл нэг ингээд хэвийн хаяунд байгаалах шинжтэй. За тэгсэн чинь төвшөө бас яг надтай айтлах ингээд байж байгаад төвшөө нөө гарч гүөхгүй юу? Нөгөө өглөөний гайхамшиг гэдэг номдэр гар тгшил юм болсон. Төвшөө гарч гүүгээд гүүгээд ингээд нөх хөдөлгөөн хийгээд агаар салхинд байгаль дундуур ингээд гүүж мөнгөж хүн чинь нэг сэтгэл санаад ингээд өөр бодол орж ирэл те. Нөгөө бодлууд нь ингээд бас апдейтлэгдэл ингээд нэг сэлгий одоо нөгөө агаар сэлгэгдэнэ гэдэг шиг юм болчих те. Гаднаас харуулсан төвшөөс амар инээдтэй хэвээр амар цоглог орж ирэхгүй юу? За яав юу гэсэн чи би санаа ажлын тедэн санаа олсон. Эсвэл нам мартахаас өмнө байж байгаарэ цаас гарч ирэл. Тэчгэл бичиж байна. Би бүр гайхаад. За тэгээд бичгийн дуусалс нөөчс бүх юма тэмдэглэсэн. Йоо нэг санаагаа мартчихлаа гэдэг. Бараг цаас кермалаа явдаг байж өтергээл. Дахиад нэг юм байсан юм аа тэргийг санддаг байл гээд. За яав юу гэдгсэн чи гадаа гараа гүүгээ явжсэн чин толгойд нь тест гой гой шин санаа орж ирэл. Баах ингээл нөө ажил төрөлтэй хийх юмнууд ингээл аюу гой гой санаанууд орж ирсэн гинэ. Тэгэл надад тэрийг аваалцал ингэсэн чи надад ерөөсөө ойр явахгүй шин санаа юу ч байхгүй. Тэгээ би бүр гайхаа тэг нөхөө хүүхдээ гэртээ ингээл нэг гам барьж ингээл гэртээ байгаад тэр нэг гарч аврахгүй агаар мэдээж гарч ил байгаа л да. Тэгтээ нөх хөдөлгөөгээл гүүж мөгөл ч юм уу ирч хүч гэдэг юм аа ингээ багсгаад ингээч ихлээр ингээ ерөнхийдөө жоох яат юм бэ. Аа ингээл нэг хэвэн ингээл нэг тийм нэг хэвэн л байгаадах шинжтэй. Тэг их жоохон хөдөлж нүгөө ястаа хөдөлгөөнд тасгал масгал хийж агаар салхинд байгаль дундуур гүүж мүүж нүгөө хоёул хоч ярьжсэн шүү дээ яг подкаст дээр өмнө. Тэгэхээр хүний амьдрал ингээд гой гой шин санаанууд орж ирд юм байна. Гой ингээд сэтгэл санаа өртөө ирээ сэтгэл ингээд юм байна тэгдэм байна гэд. Тэгээд мэдээж нөгөө төрсний дараа нөгөө нэг тодорхой юм чинь гармоны өөрчлөлт явагдчихлаа байгаа учраас эмэгтэй хүн хичнээ өөрөө мундаг хичээгээ зүтгээ мундаг байсан ч гэсэн тодорхой хэмжээнд сэтгэлийн нөгөө готрал нөгөө блюз нөгөө юмд нь хамрагдах тэрэнд нь орчих усаал юутай юм бэ гэдгийг би сая өөрийнхөө биеэр л мэдэрч байгаа хгүй. Усаал сэтгэлийн хямралд орох гээд идэм бэ. Амар амархан хямарч гал юм юмд уйлчих гал өөрийгөө ингээл би өстө за тэрэнд нь л орохгүй юм шүү. За өстө нөгөө төрсний дараах хямралд нь л өртчихгүй юм шүү энэ гэж бодоод байгаа юмнээсээ усаал гармоны өөрчлөлт явагдаж байгаа учраас тэрэнд нь орчих гээд идэм бэ. Тэгэхээр энэ бүх юмнаас сэргийлэх дээрээс нь гэртээ хэрэг та хин нэг нь те бас гэртээ ингээл байгаль гарч ирэх бас төвшөөл цалхуур л ингэж байгаа бол бас нэг хөдөлгөөн хийгээд гараа байгаль нар ус үзээд нэг гүүж мүгээд ч юм уу хөдөлгөөн тасгал масгал хийгээд яваад үзээрэй. Тхиим бол маш гоё сэтгэл санаа өдрөг болох юм байна. Дээрээс нь шин санаанд бас төрдөг юм байна гэдгийг дахин эргэж саналаа. Өмнө нь бас мэдчихсэн юмээсээ л тэгэл мартцсан явж байгаа юм. Хүн чинь мэдээд байгаа юмнууд зөвхөн тань сандгүй шүү дээ. Тийм. Үе мартцсан үеийг сана. Тэгээд төвшөөгөөстэй гоё урам ирч зэрэгүүдийг би нөө өөрө гарч бүр амар гүүж мүүж тэгж мэд чадхгүй байгаа учраас тэрийг эргэн санаж авлаа. Тэгэхээр манайхан нөө гүүлтүүд хэрэгжүүлээрэ мартагч гүүж байгаа юу? Би ч нөө өглөөдөө нэг зү гүүсэн айгүй шүү дээ. Тэгээд нэг удаа яагаад юм хэлчихсэн шүү дээ. Подкастер ярьсан мөлөө яасан блээ хүн намайг дагаад. Үгүй. Амар өглөө ирт үүрээр. Тэгээд би тэрнээс хойш айгаад тэгээд нөгөө мэдэн энэ нөгөө шведи мэдэнүүдийн нөгөө судалгааш юм өссөн чинь зуны улирал болгох нөгөө швед чинь нөгөө ногоон байгууламжийг өргөхтэй шүү дээ. Зүгээр л хот дотроо ингээл айгүй хатаг байгуу айгүй хэдэг шүү дээ. Тэгээд яг зун болонгот хүчин гэрэг айгүй хэлдэг гэн тэрний хамгийн их хохирчт нь дандаа ингээд тасал үлгэгээд айгүй гүйж байгаа эмгтээчүүд идэг гэсэн судалгаа байна. Тэгээд би бүр айгаад би яг тэр хүн дагсан өдрийн өмнөх өдөр нь би аймаар томоо дотор гав гацаархна бүр нэг цаг хэрэг барьса баахан гүүгээ хүчим сонсоолоод жахад тийм байдлаа тийм хүчим сонсоолоод
гол мал эрэгтэй өөр явах гацаар явж их таахгүй амар үлээрт. Тэгээ гид би айгаад маргааш үлээрт намайг байрнууд хажуудаа тэгтээ хөө ямар ч юм ахгүй өглөө өгөрт штэ 6 мөр үлд. Тэгсэн чинь нэг хүн намайг бүр бутны цаанаас харж ирсэн нэг над руу чиглээл намайг бүр дагаад болтгоо. Би ч бас сандраал гүгээл тэрнээс хойш би ерөөсөө өглөө тэгчихгүй байсан. Ер нь бол нөө юур гарч юм. А юу лээ? Фитнесийнхаа залж явчаа. А тэгээд гэртээ жоохон йог мог хангуутсан гэрч жоох юм. Тэгээд бүр өглөө гүдэг маршрут юм. Тэгээд нэг хүнээс болоо би айгаа болчихсон шүү. Хамтарч хамтарчтэй олонсан өдрийн үйл бас гадар дотор гүйж мөхөж байгаа юм. Тэгээд яг нөө хамт гүх хүн яг байхгүй. Тэгвэл ч юм бас нэг ганцаараа яг уу байхмаар нь хойр хайр гүйхээр ч хормгүй юм байл л дээ. Яг байгальтай ойрхон ингээд гүхэр хүн цаанаасаа бүр ингээд амар гоёлоод идэгээ би өөрөө бэрэм юу гэсэн мэдээд л амлаа. Тэгээ байр маань хайнаар гүйж үзээж ботсон л тоо. Тэгэхээр цаанаа л нэг тийм залхуур айл нэг тийм гой санагдахгүй байлаа. Байгаль нар авдаг энерги авч чадахгүй. Тэгэхээр за за тэгвэл ийм маань ч гоё юм маа сансаа зүгээр фитнес сайн даалт юу зааланд явчихсан гүйж. Тэгээ даалдаа л явж байгаа юм. Тэгэхээр бас болгоомжтой байхгүй бол нэр бас болгоомжтой юм байна шүү. За за та бүхэн баг цаг ярьчлаа шьт. За өнөөдрийнхөө төгсгэлийн подкастын төгсгэлийн нөгөө тухайн 7 өнөгтөө юу юунд хамгийн их талархаж байгаагаа хэлье. За, за би эхэлчихв үү? За тэгээ. За, би 7 өнөгт хамгийн их одоо постууд энэ уншсан нэг хүнийг онцлчилмаарай. Аа, сүүлийн нэг сарч байна уу би энэ хүнийг дагчаа. Философ, сэтгэл судлаач, санчир гэдэг хүн байна. Аа, тийм. Хүмүүс бас нэлээд мэдчихэж байгаа. Тэгээд оруулж байгаа постууд тийм яг өөрөө л зүгээр яг бичсэн байгаа угаасаа хараад нэг үг хуулбарш тавиаг копи даг нь харвас тийм бичсэн юмнууд нь энэ хүний үзэл санаа дээр бичиж байгаа өнгөс айгүй хөөрхөн амьдрал дээр гэх юм уу айгүй хөөрхөн юм бичсэн хөөрхөн юмнууд оруулдаг тийм энэ хүний нэг ер нь айгүй юу нь хууст руу нарч бүр сонирхож гүйлгэж өмнөх юмнууд ингэж бүр тийч хартлан тийм сонирхолтой юм хийж аа гэсэн үг л тийм тэгээ энэ хүний юм их таачаа тэгээ хүмүүсийн одоо сүүлийн үед чинь нөгөө хүмүүсийн махан биений өвчлөхөөс илүү сэтгэл зүйн юм хямрал, депресс, сэтгэл готрол юм ийм жоохон ингээд дэлхийд аяраас айгүй асуудал болчиход байна шүү дээ. Гүр өвчин гэдэг утгаараа явдаг болсон юм шиг байлаа шүү. Тэмүүд яг ийм юм хүмүүсийн сэтгэл зүйг татах зорилготой ингээд юм хийж байгаа хүн болох юм тий. Тэгээ ийм санчир гэдэг ийм сэтгэл судлаач хүн тэгэл өөр зөндөл ийм нөхө хүмүүсийн одоо хумсар сэтгэл зүйн төлөө ингээд юм хийж байгаа хүмүүс бүгдэнд нь л баярлаа гэж хэлмээр байна. Чимээс аяух тутагдчих хүн ил харагддггүй хэрнээ. Таагуур ингээд хүнийг амар дороот болоод идэх штеп. Тэрнээс чинь болж сэтгэл готрлаас бас хамаг өвчний зөөр гэл хүн болгоод ирдэг. Тэгэхээр сэтгэл зүгэл маш өндөр байх юм бол дайл болох өөдрөг байх хэрэгтэй байна. Тэгээд тэрнийт бол дайл болох тийм гэгээлэг өөдрөг юм дагч одоо төрүүлж харж үзэж тэгээ аль болох мом ухаа амиг харахгүй байхыг хичээгээл явсаар л байна л да. Тэгээ энэ хүнийг онцлмоор байна. За тэгээ хоёр талаар юу ага? Би сүүлийн нөө нэг MGL радио гэдэг тэрний нэвтрүүлгүүдийг нэлээд сонсдог болсон. Тэгээд хөөх хөөх нэвтрүүлгүүд байгаа даа. Тэгээ тэрнээсээ ялангуяа баярлалаа нийтийн далд ухамсарыг сэргээх баярлалаа төвийн зөвлөх багш Тундраа гэдэг нэг хэвч юм. Цогрол хичээл хэмээн лекц ч юм уу нэг юм ийм сонсоод авахгүй төлөө амар хөрхөн яг амралт аягаар тэгээд хүн яг сэтгэл зүгээс олж хүн бүх юм л сэтгэл зүгээс хамаарна шилтгаална гэдгийг юм бүр аягаа тайлбарлаад нэгэ бис дараалтай нэг өдрийнхэн нэг хэдэн хайр хүндлэл одоо юу байд энэ сэтгэл готрол далд хүмсэр юу байд ингээл ясан шитээр хуваарлаа ярьдаг тэгээд тэр нэвтрүүлгүүд надад амар өгөөчтэй байгаа даа сүлээ тэгээд Монгол дугаартай баярлаа түүгээд бэ тийм ээ. Тэгвэл ахсан болго ингээ хүмүүс өрсөн очиж юу яд юм байна. Бэлтгэл хийж болт юм байна үнэн үү? Тэгээ тэр мэрэнгийн бодоод оо Монгол очихоороо энэ төвөр заавч хөө зарчлано гэ батцсан байгаа. Хүмүүс ингээ сайн сайхны төлөө юм гоё юм ажиллал авчдаг. Тэгээ тэр их чинь гоё тэр зэгттэй яриа гоё дуу хоолой би бүр сүлээ таарч татагдаад. Тэгээ энэ хоёр хүнд их баярлалаа л гэж хэлмээр байна. Хүмүүс нийтийн цаа сайхны төлөө те. Тийм шүү. Ийм цаахан зөвлөд хийгээ явж байгаа. Өөртөөх нь мэдээж ажил нь боловчиг одоо орлогын нэг хүсэл боловчиг нөгөө хүндээ өгөөчтэй өөртөнд нь ч өгөөчтэй юм зэрэг зэрэг өгөөчтэй юм гоё мэдээ юм аа баярлаж байна. За ийм л хоёр хүнд цаанаа чинь яар сонсноо тэгвэл Баярлалаа. Би бас ээжэд хэлээ л аа. Ээж хэлээ. Сандра
Ундраа их чимийг сонсоорой л. Маш танаа. Тэгээ хамгийн гол нь YouTube дээр би ороод үзэнгүүт хандлт бүр амар баг цай. Маш баг. Зүгээр усрээл 1,000, 2,000. Тэгэхээр ийм хэрэгтэй юм яа хүмүүс сонсоосоо гэж бая өгсөн болохоор өнөөдөр энийг онцолж хэлж байгаа юм. Хэрэгтэй эрэггүй яа гэв те нөгөө нэг хорж янз бүрийн хүмүүс хоорондоо одоо юу гэв юм. Юу гэдгүүлээ. Одоо за саяхан нөгөө нэг юу ялаа штэ нөгөө Такумигийн хоёр чихэн ямар амар хаалт ямар амар явбаа нэгсэ би бүр ангаа. Тэгэл ягаад ийм хэрэгтэй юм хүмүүс харддаг юм бэ гэж гайхчлаа юм л даа. Хараастай бүгдээрээ тэгээд дахиад хэлэхэд Angel Radio-гийн Зочны цаг гэдэг булангаар дандаа ордог байгаа Тундраа гэдэг юм хэлтэн яриа аа шүү. Орч сонирхоорой гэж уриалээ. Зя төл би бас тэрийг орсонсноо. Зя. Миний энэ 7 өдрийнх болохоор би нэг хувийн зүгээсээ билег илгээсэн хүмүүст талархлаа гэж үнэхээр хэлмээр байгаа. За юу вэ гэхэлэр бас юу тоого манай хамаатны тоого олмоо ярьт би бүр амар баярлаа гэж бас хэлмээр байна. Би нөө төрхөөс өмнө шийдэд ирчээд 2-3 жил болцсон байж байгаа. Та санаж байна уу би нөө энэ тоогоотой нэг юмнаас болоод өөрийнхөө үеэл охин үеэл эмхтэй байгаа охинтойгоо нэг зүйлээс болоод нэг үйл ажиллагаач болоод зөрчилдөө болоод тэгээ модалцаад тэгэнгүүтлээ би таогод гомдоод таогод нэх холбогдохгүй хэсэн. Тэгээ дараа би таогод цанд гомдоод бас яваад байж цанд. Таогоос надад гомс хоёр талдлаа өөрөөсөө зөв гэл мэдээж ботсон байж таараа. Тэгэл би ямар сайн юм бэ гэж дотроо таогод гомдоол бодоол таогоос мэдээж тэгж ботсон байх. Тэгээ байжгаад ээж мэж ирээл тэгэл нөгөө нэг бөөнөрөө хамаатнуудаар уулзсан гомд мэдээж таогоо тэнд очино. Тэгээ очиход би ингээл за таогоо яах вэ гэж уулзахад таогоо юу ч болоогүй юм шиг инээгээл ингээл байсан. Тэнгүүт би ингээл таогоо юу ч болоогүй юм шиг байхад би ингээл би гомдцсан гэж тэнхтэй байгаад чадахгүй шүү дээ. Тэгээл таогоотой зүг зүгээр ингээл байгаал буцаад хайртай зүгөрлцөхгүй. Ингээл нөгөө хид хид уулзаад. За тэгээд намайг жирэмсэн бүр гидсэн гэж амар томлцсон би оройтой бөөнөр хамаатараа уулзчаад оройтой гэрлэгөө харих гэхэд нөхөртөө хамт заавал аа машинаар хөргөж өгнө гэсрээд амар хөргөх наваг бүр 2-3 удаа гэрлөө бүр хаа холоос ингэ хөргөж өгчээсэн. Тэгэл би таагаад яана би ингээл дотроо таагаад ингээл амар буруугаар бодоод та гомдож момдоол те ингээл би өстэй тэнэг хог юм ба гэл дотроо бодож ява. За төрсний дараа би очно би очно гэдсэн яста хамгийн түрүүнд тэгин таогоо би эсвэл нэр очихсан ингээл хүрэлэрсэн байхгүй. Тэгэл би санаач ороогүй таогоохийн улмаа ирж байгаа гэх тэгэхээр би хоолмол хийгээл тэгэл ээж бидэд юм яриа л байжсан. Тэгэл гаднаас орж ирэл гэсэн чинь баах юм бэрц ороод ирдэ. Би бүр санаа завал тэгэл орж ирэл та бүр яа ингээ чин сэтгэлээсээ баяр үргээл тэрэл ингээл надад амар сайн хандаал нөхрөнч тэр ингээл хүүхдийн маань бүр сэтгэлээсээ ингээл хайр нүрээд байгаа болтой. Би бүр тэрнээс хараад өрөөсөө бүр сайн үнэн готж ичлээ. Хүн ингээл ийм сайхан сэтгэлийг гаргаал ингэж яхад би тэгэл хайл 2-3 жилийн өмнөх болсон юм дээр тоогоо тэрийг яасан бол ийсэн бол гээл бодоо санаа заавал тэрэндээ бантаал ч юм уу те. Ингээл би ийм юм бодож яхад тэр ийм хамаатны маань охин юу ч бодоагүй ингээл гэрүүлэрээ хурж ирээд тэгээ бид нэр тэр өдрөө өдржөнгөөс айгуугийн хоорондоо ярилцаад нэлээд удаан хаалцаа идэж суугаад баахан чалчаад тэгээ илдвийг л хамжиж сайхан ярьцсан. Тэгээл яг явах гал гэсэн чинь нөхөр нь хүй таогоо чи авчирсан билгээ өгөөч гэлээс байхгүй. Тэгээл би санаанд ороочгүй. Тэгээд ээжсэн чи таогоо амар хөөрхөн надад билэг авцсан даа. Хүүхдэд билэг авцсан, гэрт дахиад билэг авцсан. Баах ингээд юмнууд ингээд хүүхдэд бүр ингээд том том юмнуудтай билэг авц. Би бүр санаа зовоод хөөе яа таагаа чи ямар их билэг авцсан юм бэ гэж. Зүгээрээ гэдэг. Өөртөө нэг хүүхдэд санаад байгаа бол хүүхдэд санаад байгаа учраас тэгсэн бололтой. Тэгэл бүр ингээд манаа хүүхдийг гарын байрж үзэл байн байн өмнөрлөөл нөхөр нь бүр ингээд байн байн манаа хүүхдийг хараал. Яг хүүхдтэй гоё юм аа гөр юм аа л гэдэг. Тэгээ би бүр тэнцэнэс таагад улмаа яриг явсны дараа бүр ингээл надаа амир эвүүснэгдэл яа би эсвэл ямар муухай юм бэ гэхэл дотроо би тэгэхэд төөгөө төрж яхад одоо дүүгийн төрж яхад хоёр дахь хүүхдээ гаргаж яхад би ингэж очиж ингэж баяр үргэж ингэж яад чадсан бэлүү. Тэгээ дээрэс нь хүн ийм сайхан сэтгэлтэй ингээл буцаал яж яхад би нэрээс тийм ямар муухай юм бэ ингээл айл тэмгэлийн жижигхэн л үл ойлгоцсон юм дээрээ бантаал бантсандаа болоод нэх уулзах чадахгүй ч юм уу те. Ийм тэнэг байдал гаргасан да амар санаа завсан. Тэгээ дээрэс нь таага улмаа яртаа маш их талархсан. Тэгээд буцаад нөгөө нэг ямар нэг юм болсон ч гэсэн эргүүлээд буцаал юу ч болоогүй юм шиг нэм сэтгэл зүрхээ гаргаж ирдэг юм хүмүүс ямар мундаг юм бэ гэж бас бодсон.
би ч юм болохоор заримдаа ингээд нөгөө нэг жоохон сони хүнтэй ингээд одоо модч гараа ч юм уу тийм ингээдчлэр буцаад ингээд нөгөө хуучин юмдаа орох гэж надад нэг жоохон хугацаа шаардаад гэдэг байхгүй юу шууд ингээд зүг зүгээр олж ингээд чаддггүй амир сони замтай буцаад ингээд хэсэг хугацаанд өө ингээд тэр зүйл ингээд нэг гайгүй болตก шууд ингээд зүг зүгээр юм шиг болж чаддггүй амир тэнэг замтай байхгүй гэсэн чинь яа ингээд хүний гаргаж байгаа байдлаас өөрийгөө бас хажуунаас нь талдаад хүний хажуунаас нь талдаад харьц үйлж үзээд за энэ тал дээр маш их анхаармаар юм байна дээрэс нь дүнгиж төрсөн эмэгтэйгийн сэтгэл зүг маш сайн ойлгоод эргэн тойрон зөндөөл хүмүүс төрж исэн. Би яагаад энэ талаас нь гэж харж байгаагүй юм болоо. Өөр нь өмнө нь их жоохон байхдаа хүүхэд болж байсан учраас ихчлэн ээж болсон ч гэсэн ээж болсон эмэгтэй хүүхэд болсон хүний сэтгэл зүг хүүхэд болсон хүний аавын сэтгэл зүг өдрийг нэг сайн ойлгодгүй мэдтгүй байсан юм байна. Тэгээд тэр байдлаас болоо магадгүй олон хүний гомдож исэн байж магадгүй. Тэгээд тэр талаасаа бодоод тоо голмоо яста маш их талархлаа л гэж хэлмээр байна. За нөгөө төгс талаараа нөгөө юу юунаас австрас манай санаанд ороогүй гэр бүл бас охинд маань айр хөрхөн бэлэг явуулсан байсан. Тэгээ бас амар их баярлаа гэж хэлмээр байна. А дээрэс нь Ирландаас бас Ирландаас хаяга гэрийн хаягийг явуулаач гэхлээр би санаа зовоодгүй яах юм эсвэлгүй би охинд чинь бэлэг явуулмаар байна гэд Ирландаас чимгээ гихч маань холбогдоод төвшөөтэйэрт бэлэг явуулаа гэсэн. Тэгээ бэлэг нь ирсэн үү ирсэн үү гэж асуугаад бэлэг нь ирэхгүй удаадсан байхгүй. Тэгээ бэлэг нь ирсэн байна гэхдээ н очиад авсан чи авир хөөргөн дотор нь төвшөө дээрийг одоо би намайг буцаад хурдан хэвэн жиндээ орох. Тэгээ төвшөө болохоор ястаа нөгөө яриад байгаа нөгөө 6 толгойн булчингаа өгчөөлж гаргаж ирэх тавхай. Тийм нөгөө бүр судалгаатай юм хоёр ном бүр хамт явуулсан. Хүүхдэд бэлэг явуулахдаа давхар. Амир хөөрхөн ингээ тэгээд ингээ хүүхдийн зориг мөрөгтэй юм интегрэйтэн дээр ингээд танаа гэр бүл тийм юм өгсөн евро юм уу гэд австрийн маань охин ч гэсэн ингээд аюу гай шведэр бүр зориулаад шведэр битсэн байгаа. Би тэрийг шведэд амьдрдаг гэдэгт зориулаад амар хөөрхөн айлс шаараа юу гэдэг шиг айлска төлгөн төвшөөд тэргээд амар хөөрхөн битсэн байсан. Гих мэдчлээ ингээд өчигдөр бас жишээлбэл ба санаанд ороагүй байхад танаа бир гэж хэлсэн шүү дээ. Одоо манай хөргөн одоо надаар ингээ хэлэх юм бол манай хөргөн ахын дүүгийнх нь эхнэр гэж хэлсэн шүү дээ тий. Санаанд ороогүй байхад амар хөөрхөн юу яасан вэ? Шин төрсөн хөвгтд гээд охинд маань амар хөөрхөн Микки Маустай хувцас бэлдээд юмнд хийгээд бас бэлдээд авчирсан байсан. Тэг ингээ санаанд ороогүй зүйлүүд ингээд яган гот хүн гэл амар юугөө ингээ сандраал. Тэгэл ер нь ал эмхтэй хүн гээд амар юу байх хэвээр юм байна гэдэг. Одоо л би ингээ аюу сүйдэж ойлгож инла. Тэг би ээж бас хэлсэн чи ээж үгүй харин тийштэй төлгөнөө гэл эмхтэй хүн өөрөө ингээд альваа зүйлийг ингээд зохицуулаад өөрөө ингээд одоо яг л энэ айлын эмхтэйчүүд чамд гараж байгаа сэтгэл шиг чи бас яг л бусдын хүүхдүүдэд бусдын гэр бүлд ийм л байх хэрэгтэй гэж ээж хүртэл надад хажуун сэлж авахгүй. Өмнө нь болохоор би нэг анзаардгүй тийм ингээд хайнг ч юм уу байсан байна. Тэгээ ээж надад яг л чи энэ хүмүүс гаргаж байгаа сэтгэл шиг чи энэ хүмүүс чам чиний төсөөлөгөө санаанд ороогүй хүмүүс чинь чамд ингээд сэтгэл гаргаж байгаа шиг чи бас яг л ийм хүмүүст сэтгэл гаргаж байх хэвээр гэд ээж надад хэлсэн чи тэр үг ингээд толгоонд ёнк гэж орж байгаа байхгүй. Тэгээд энэ бэлэг янаастаа уучлаарай би дундуур нь өөр бэлэг өгсөн хүмүүсийг мартсан байж магадгүй шүү. Өө бас манай хин саруул маань гэргийтэйгаа ирсэн бас айр хөөрхөн бэлэгнүүд өгсөн бас надад бас бэлэг өгсөн гэсэн төвшөө ямар сайн юм би төрсэн хүмүүс ээжтэн л өгөөд хай нүхтэн байдг юм уу гэж хүүхэд хийчээд бас тэгэл би ч зүгээр ингээл анх удаагаал ингээд их бэлгэнд дарагдаал өмнө нь жоохон байсан учраас энэ бүх юмыг мэдрэх ингээл юмнууд үнэхээр ёстой 18 настай байсан байна. Тэгээ одоо ингээд энэ бүх хүмүүстээ бас ингээд маш их баярлаа. Бас ах ихч хоёр маань сайхан бэлэг аваад бас манай зэрч ирсэн. Тэрийг бас хэлээгүй өнгөрсөн байх уучлаарай. Тэг ингээд та нартай маш их баярлаа. За. Тэгээ үнэхээр гол бэлэг өгөөгүй аа. Үнэхээр их баярлаа. Тэгээд их хүн чинь яг ээж болж иж би одоо өмнө нь ээж болсон гэдгээ дахин хэлээ. Тэр үедээ би үнэхээр жоохон 18 настай, 18-19 настай байсан. Тэг тийм учраас тэр үед юмыг харах үнцэг юмд хандж байгаа хандлага миний бүх зүйл үнэхээр өөр байсан байна. Одоо ингээд 30 гарсан хойноо хүүхдтэй болонгод хүн чинь нөгөө эргэн тойрны юмыг өөрөөр хүлээж авдаг юм байна. Адилхан хүүхдтэй хүмүүсийг өөрөөр хартив юм байна. Гэл юм болгоо айгүй өөр болт юм байна. Тэрнээсэл хүмүүс болохоор зарим хүмүүс комментаар энэ ч тааши өмнө хүүхдэггүй байсан юм уу энэ гэж бичсэн байгаа байхгүй юу? Хүүхдтэй байсан. Гэхдээ би жоохон бэжээ. Дахин санууллаа хэлээд байгаа байхгүй юу?
Тэг ин юмсыг их өөрөөр харж байсан биш хүүхдтэй гэж. Хүүхдтэй. За тэгээд маш олон энэ хүмүүстэй баярлаа гэж энэ удаагийн подкастаар хэлмээр байна. За, конец фильма. Тэг ер нь аль үнэн баахал үнэн юм ярьлаа. Хүмүүсэн тэгээд ингээд айл алах юм юм гэдэг хүмүүсийн сэтгэлийг үнэлээд юм дий. Хүмүүс ингээд ам сэтгэл гаргалт тэрэн мэдрээл үнэлээд гэхдээ хаа яас нэг анзаарахгүй өнгөрчгүй яас бэ юм аа. Тийм хүн юм амд гардаг тэгээд тэрэндээ хаяа бас шаналн тий. Бантан эвгээд дорнда өргө буруутан тий. Хичээгээд л байгаа хэрнээ алтай жижиг сажиг юм алдаа гаргал яваад л байдаг. Тэгээд айл болох л ялангуяа энэ подкаст хийж ажилтгаа маань улам л хойлоо өөрснөө хөгжүүлж чад улам дэвшлэх ястай болох гэж үзээд хойлоо хүнж штэ. Айл болох байгаа юмнаас уурмаа авъя, ташаал авъя, талархъя гээл тэ. Тимэт асуудлаас гарна. За тийм шээ. Тэгээд ихэн би нэг энгийн амьдрал тэгээд энгийн гоё долоон зөвлөгөө өгье. За. Тийм. Битгий үзье гэж байна. Аа. За тэгээ аливаа юм битгий санаа давхаа багсах гэж байна. За. За гуравт нь болохоор энгийнээр болон өөрийнхөөроо л амьдр гэж байна. Ямар нэгэн хүнд таалагдах гэж биш тийм. Зүгээр л өөрөөрөө байгаагаараа л амьд. За дөрөвт нь болохоор багхан ч гэсэн гой хөвчөлдчихье гэж байна. Аа. Тавт нь болохоор үргэлж инээмсэгл. Миний арчаас зөндөө юм байгаа шүү дээ. Юмд талрах, айл болох юм позитив байж гэдэг юм уу. За тэгээ зугаад нь хин нэгний хайрл. Аа. Хайрч өөр ямар гой мэдрэмжтэй. Бүх зүйлийг чин сэтгэлээсээ хий гинэ. Ингээд зүгээр наадах нь энэ лог чадлахаараа хэрэгжүүлэх юм бол хүн амар гоё ингийн маш аз жаргалтай байгаа юмныхаа үн төмийн мэдрээс хандрах боломжтой л гэсэн утга бүх юм бий уншаад энэ долоог нэмэлж авсан. Энэ зүгээр айгүй ингийн ирнэ бас хийхэд хэцүү шүү цагаад л. Харин тийм. Маш хэцүү. Зарим юм бол тийм тэгэхээр бүгдээрээ айл болох. Энийг үзээ ядчихсан бол айл болох байлгыг хичээ. Энэ бас хэцүү би мэдээд. Үзээ ядчихад үзээ ядхаа болох амар гоё мэдрэмж яддаг юм байлээ. Нэг тийм чөлөөтэй би яг мэдэрч байсан. Би бүр яг ингээд амар дург байсан хүн дээ яаж ирсэн. Одоо энэ өөрөө өөрийгөө л заваахын нэмэр бэд юм билээ шүү дээ. Ер нь бол тэр хүнээ үгүй ядаад бол тэр хүнээ заваагаад байгаа биш. Өөрөө л амар завж шаналт. Өөрөө л айгуу тийм юмд орд юм билээ. Тэгээд тэрийг болиё гэж шууд болчих болохгүй. Баг багаар ингээд тэр хүнийг зөвтгөх маягаар тэгээд ингээ багсгаад нэрээ тэр хүн тэгээл тэгсэн байх ингэсэн байх ингээ тэр хүний зөвтгөх талаас нь хараад ингээ баг багаар багсаад нэг мэдсэн чи тэр хүний үзе ятга болцсон чи ингээ амар амралцсан биз шээ. Тэрнээс л ингээ шаалт дими юм дээр хүн үзе ятгахд үнэхээр өөртөл зовлон байл шүү манайхаа. Өөрөө л стресстэй зүгээр л амхан өвчлөж хөвшөрнөл нөгөө хүн зүг зүгээр унтаал зүг зүгээр амьдрал жаргал явж хахад наа стресстэй л уурлаа. Нөгөө мэдээг баталгаажуулчихдаг. Мэдээг бахт нь нууцаар үерхээс алдсан гэдэг шиг юм. Яг наадчихсан гэж байна. Яа. За. Өнөөдрийн манд подкаст тэгээд энэ үрээд өндрөлж гин. Цаг 1:16 хөгч чинэрлээ дуусъя та. За. Хөгтэй хөгөл хөгөл. За за. Тэгээд өнөөдөр бид хоёртай хамт байсан. Сонсогчдтай маш их баярлалаа. Тэгээд өөртөө комментиг зүгээр та санаа зовлохгүй бичээрээ. Тэгээд тэрэнд нь бас имзгэлчих болов ингэчих болов гэж санаа зовлохгүй бичээрээ. Бид хоёр бүх комментүүдийг уншдаг. Аа тэгээд үсгэх юм бол та бүхэн нэрээ нууцлаад бидэнд л бас мессеж илгээж болно. Дараагийн подкастн дээр бас өөртөө санал онл байвал те. Заавал бид хоёр нэр усын дурдлаггүйгээр болсон явдал ямар нэгэн зүйлээс нь бас санаа аваад ярилцах боломжтой. Аа тийм учраас өөртөө бас хүсэл байвал бид хоёрын Instagram руу холбогдоорой. Бид хоёрын Instagram хаягууд маань юун дээр подкастны маань энэ одоо зурган дээр харагдаж байгаа. Тэгээд энэ хаягууд руу хувьчилж бас мессеж үлдээж бодлоо шүү. За тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяжтай. За баяжтай. Пока. Бая.